Монголд бол одоо шашин дахин сэргэж дахин дэлгэрсэн. Энэ цагаас эхлээд Монголын хутаг туйлгаадуудыг тодруулж эхэлсэн байдаг. Тэгээд өнөөдрийг хүртэл одоо тодорсон хутаг туйлгаад бол 20 байдаг юм байна. 20 хутаг туйлгааныг бол одоо далайн багшийн батламжтай, соёрхолтой, албан ёсоор ингээ хүлэн зөвшөөрсөн гэж ойлгож болохоор юм байдаг юм байна. Тэгээд энэ хутаг туйлгаадын 8 нь гомон датсан, 4 нь сэражи датсан, 1 нь бараа датсан, 5 нь одоо Монголд шашин номын үлсийг дэлгэрүүлж байна. Мөн одоо Дялан хотод бол Монгол Оросыг, далайн хөшин дэргэдэх Монгол Оросыг хариуцсан тийм шашны зөвлөх төлөөлөгчөөр судаг. Мөн бас Сингээрийн бүчийн хойд дүрээр тодорсон хүн бол одоо Төвд Лам байдгийн байна. Одоо энэ гомн нацсан суралцдаг хотод туйлгаадаас Бамбар хотны хойлгоон, Сэрадэрч Номон хаан, Юзэр хотод, Мончир хотод, Ламин гээд ингээд энэ таван хотод төрөлцөн ирсэн байна. Хараагийн дарагхийн хойлгоон, Эрдэнэ Вишрэлт Мэргэн Бандтаа, Ноён хотод гээд энэ гурван хотод бол хараахан ирж амжаагүй байна. Тэгээд Сэрахидд суралцдаг Жамин гарвын хойлгоон, Дараб Бандд хойлгоон, Бари хувилгаан, Сэнгэ Эрэн бүчий бас харахан хөрөлцөж чанжааг байна. Тэгээ Монголд байдаг Жалхан цутагт Гачин хувилгаан, Жонон Ханчин хувилгаан, Ялхуусан хутагт Гүшрийн хувилгаан тав бол бас одоо Монголд байгаа юм байна. Дэлэн хутагт бол 2 хоногийн өмнө Дарамслан хотод байсан. Тэгтээ өнөөдөр бол энд харагдахгүй байна. Тэгээ Монголын бурхны шашныг дэлгэрүүлэх үйлсэд эс ингээд энэ Монголоос тодорсон энэ олон хотод туйлгаадыг бас үнтэй хувь нэмрээн оруулахаар одоо ингээд оруулахад дэмжиж тусалж хийдэг буддийнхаа гүн ухаан сургаал номлыг харамгүй хайрлж идэг энэ төвдийн бурхны шашинтны төв тэргүүн дээрхийн гэгэн болоод бусад эрдэмтэн багшлам хуургуудад бас баярлаж талархсанаа илэрхийлэх нь зөв баха. Өнөөдөр бол одоо бас энд Балдан бүрийн өнг хийдийн хамлам хүрэлцэн ирсэн, мөрлөн ирсэн байна. За өнөөдрийн ном бол одоо далайн өгш маань одоо Монголын залуучууд, оюутан залуусад төлхөө зориулсан ийм номыг айлт харуулж байна. Тэгээд одоо далайн лам маань мөрлөх болж байна. Нэг хоёр гур дөрв тав, нэг хоёр гур дөрв тав. Окей. Окей. Одоо 1 2 3 4 5 6 7 8 9 10 1 2 3 За ингээд хөгдөдөө одоо ингээд талаа ууж гараад төрөл бас халуун дотнор мэдчилэн шүү. Бас багш бидний бүхэндээ бас мэдчилэг баха. Да багшийн дүрс гараад ирэхээр багш ингээд толгой донгоот бас бид бүхэнтэй бас талаа ууж маань мэдчилэг баха. Тэгэхээр бас залбирч бас мэдчилж болно.
одоо нэлгэсэн дараа гарч байгаа ер нь дүрсүүд ингээд телевизийн дүрсүүд өгч байгаа энэ дүрсүүд бол бүгд одоо цаана дарамслаа одоо талаа өгш өмнөх телевизэн дээр харагдаж байгаа шүү. Чи жоохон залбай юм шүү. Жоохон тийм өгөн чич юм шүү. Шууд гэдэг. Биш биш тийм шүү. Бурцаа хоёр талтай нь ногоо юм биш. Тэгээд өнөөдөр энэ улсын хойд энэ хэд одоо байдаг Химачала, Ардаш гэдэг одоо мужийн энэхүү одоо дарамсалаа хатад бол их сайхан цаг агаартай. Өнөөдөр цэцэрийн бодуу сайхан дулаахан сайхан байна. За тэгээд нийт одоо сугалсан сүстэн болон та бүдийнхаа энэ өдрийн амар амгалан айлтгая. Өнөөдөр далай багш маань бол
бодмрийн зэргийн хурангуй утга буюу өөр нэг нэр нь болохоор бодмрийн зэргийн анхааран авлагын дуулал гэдэг нэртэй ийм номыг бол айлдах юм. Тэгэхээр ер нь бол богд лам, богд зонхова ламын бодмрийн зэргийн одоо шууд холбоотой 5 ном байдаг гэж ингэж одоо ярьдаг. За тэрний одоо хамгийн нэгдүгээрт нь бол богд ламын айлдсан их бодмрийн зэрэг. За хоёр дугаарт нь тэрхүү одоо их бодмрийн зэргийн хаан энтхэг бурхан багшийн болон энтхийн одоо банддаа нар, за төвдийн одоо дээдс лам нарын одоо сургаалаас иш татсан тэр одоо хэсгүүдэд гарааны жоохон одоо хурангуйлаад зөвхөн одоо бяслахад одоо зориулсан ийм одоо баг бодмрийн зэрэг гэж бас одоо байдаг. За тэрийг бол зарим нь одоо төвдүүд нь төр бол дунд бодмрийн зэрэг гэж бас хэлдэг юм лээ. Тэгж бас нэрлээд байдаг. За тэгээд өнөөдрийн энэ одоо айлдах гэж байгаа энэ номыг бол монголчууд бол бодмрийн зэргийн хурангуй утга гэдэг бол төвдүүд бол баг бодмрийн зэрэг гэж бас ингэ нэрлэдэг юм лээ. За энэ одоо ном болоод их баг бодмрийн зэргийн хаан тэр анхааран авч одоо бяцлах ёстой бүх зүйлүүдийн бол нэг өдөр нэг суудлын дээр маш богинохон цагийн одоо дотор бол ингэж одоо анхааран авахд зориулсан. Тэгээд нэг ёсон дом бол ургуулсан бяцлах гэж одоо ярьдаг. Тэр ургуулсан бяцлахад одоо зориулсан ийм одоо номлол юм билээ. За тэгээд мөн энэс одоо хурангуй яндан ширжирмаа гэж одоо бид нар ярьдаг. За тэгээд энэ нэр нь бол одоо юу хөтэй зэрэг болоод бодмрийн зэргийн адстедийн хурыг одоо буулгагч гэдэг нэртэй. Тийм одоо ном байдаг. За энэ ном бол одоо хамгийн одоо хурангуй бодмрийн зэрэг гэж хэлж байна. За мөн одоо түүнтэй тун одоо ойролцоо. Тэгтээ богд лам бол их бодмрийн зэрэг тэргүүдний номлохоосоо одоо өмнө айлдсан мөрийн гурван эрхэм зүйлийн тийм агуулга гэдэг нэртэй ном байдаг. За энэ дотор бол Багшийн сүнжээ гадаалсны дараа бүгдээрээ багштай хамт зураг авах болно. Багштай хамт зураг авах болно. Тэгэхээр хүмүүс хэсэг хэсгээрээ болоод эмгэх замбраатай тэгээд биевийнхээ урд руу орно гэж дайрлаггүйгээр тэгээд зураг авах юм байна шүү. Багшид үлээлэх зангаа эрэх тэргүүтэй зүйл авчирсан ус бол яах вэ гэдэг асууад байна гэж энэ тэрийг болохоор өөртөө бариад байж байгаа гэж энэ тухай үед. Зохицуулах хэрэгтэй гэж шүү. За тэгээд өрийн гурван одоо эрхэм зүйл гэдэг ийм одоо ном байдаг. Энэ одоо ном дотор бол гэгээрэлт хүрэх зам мөрийн хамгийн одоо гол гурван зүйл байдаг. Тэр нэгдүгээрт нь бол магад гарахын сэтгэл буюу орчлонгийн мөн чанарын ухаараар орчлонгийн орчлонгоос одоо үүсэж гэгээрэлт хүрэх хүрээ гэсэн одоо сэтгэлийг анхлан одоо төрүүлэх ийм одоо ном байдаг. За хоёр дугаарт нь бол бод сэтгэл, гурав дахь нь болохоор зэрэг бол хоосон чанарын одоо үзэгсэл юм одоо гурав хамгийн чухал гурав зүйл. Энэ гурвыг одоо тусгасан. Одоо нэг хэсэг одоо нэг хэсэг одоо үлдээж байна. Яг л
хуулгаан гэдэг. Ямар нэгэн горон бурхан болсон. Чагараас бурхан, мантуу ширээ бурхан. Очирваан одоо энэ бурхан. За энийг яагаад язгуурын бурхан гэж одоо хэлж байгаа юм бэ? Бурхны бүх эрдмийг одоо авах юм бол очтон ураах юм бол гурван язгуур. А хоёрдугаар бүлэг гэж боо. Та бүхэн бодчихлооч. Тэр бол одоо бодсоо юм юу гэсэн үг вэ? Тэгээ эдгэрийнх нь одоо дөрсөн хуурсан нь болоо. Хасан чанарын үүсгэж үүтэ бидний хүний одоо дөрсөн хуурсан. За хүч чадлал ээ тулгаан бид шиг эдгээр бүхнийг олсон тохирсон нь бол одоо юм аа. Тэгэхээр энэ гурдаа гурав дөрөв бүхний бидний язгуур бол одоо энэ одоо гурван язгуур бол амьтны тусын тул бурхны шашныг дэлгэрүүлэхийн төлөө нэгэн дүрсэнд одоо хуурч энгийн одоо нэг өмнө дүрээр бол ингэж одоо залгарч байгаа бурхан шашныг одоо хэлсэн бол богд хамаа гэж ингэж одоо үстгээ. Сүстэн олон та бүгд бүгдээрээ сайхан суудцгаагаарай. Он нэрэ он. Та одоо залуучуудын төлөөсөн одоо үгээ ярай. Багшид мандал өргөж байна. Энэхүү одоо мандалын аяг таа. Монголынхаа одоо Amen.
Сайн байна уу багшаа. Багшийнхаа амар амгалан галтгая. Монгол сончоо боёо, монголчууд бидний хүсэн хүлээдэг, бидний зориулан жил бүр зохион байгуулдаг таны сургаал номын айл дүрийн үеэр үеийн залуусаа төлөөлөн таны хүндэтгэн мэдлэг боломж олдсонд би туйлын бэлгшээ баярлаж байна. Энэ жилийн сүнчойг мэдээллийн технологи интернетийг ашиглан онлайн хэлбэрээр зохион байгуулж байгаа нь Монголын мянган мянган сүсэгтэн олныг тантай холбож увдас сургаалыг тань хүртэх маш сайхан боломжийг олгож буй шин нэрний шин эхлэлүүдийн нэг юм. Өвөг дээдсийнхээ 100-100 жил шүтэж ирсэн уламжлал шашны сургаал гүн ухааныг ээж аваасаа сонсож сүсэг бишрэл, айдлуу хүндлэл, дорны соёлд орчинд итгэл үнэмшил мэн төлөвшин тогтсонд би сэтгэл хангалуун явдгаа. Өчигдөр номын айлдвэрийнхаа үеэр квантын физикээр жишээ аван тайлбарсан таны айлдвэр надад гүнзгий сэтгэгдэл төрүүлсэн. Шинжлэх ухаан шашин хоёр бие биенээ үгүйсгдэг эсрэг тесрэг зүйл гэж ойлгуулдаг, талцуулдаг бурангүй цаг үе өнгөрч шинжлэх ухааныг бурхны шашны гүн сургаалаар баяжуулж тайлбарлах шашин шинжлэх ухааныг хослуулан амьдрах ажиллах бүтээх боломж нэгдэж байна. Оюун санаа, ухамсар, ёс суртахуун сэтгэл зүгээ шашнаараа засаж шинжлэх ухаан технологийн ололт дэвшлийг ажил амьдралдаа өргөн хэрэглэх энэ үйлгэрлэлийг дээрхийн гигантын багш танаасаа сонс суралцаж байгаадаа бид их баяртай байна. Монголчууд биднийг өвөг дээдсээрээ өвлсөн уламжлал, ёс заншил, соёлтой ард түмэн гэдгийг та сайн мэднэ. Сүүлийн жилүүдэд даяарчлалын нөлөөлөлд монголчууд бид олон талаар өртөж байна. Мэдээлэл, техник, технологийн дэвшил нь олон олон сайн зүйл авчирч байгаа хэдий ч цахим орчинд үерлэн бүү зөрчил болоод сөрөг мэдээллийн долгис давалгаан дунд зөв ёс суртахуунд бүтээлч амар амгалан амьдралыг цогцлон байгуулах нь залуус бидний хувьд амаргүй гэдэг нь тодорхой. Гэвч буддизмын тэр дундаа их багш таны гигэн саруул тааллаас ундрах гүн утагт өөдрөг тэнүүн сургаалууд тань биднийг зөвийг хүсэх эрэг хандлагад чиглүүлэн удирдах байдгийг дахин дахин илэрхийлэн талархаж байна. Таны лагшин ирүүлэнх оршиж өршөөл сургаалаа хайрлан уртын урд наслахыг хүсэн ирөө. Өгүүлэх, санах, төсөөлөх үгүй бэлгүүний чандад хөргөгч эс дөрж, эс устөх охторгүй мөн чанарт тус туст нь өөрөө мэдгч дээд бэлгүүний явдлын орон гурван цагийн бурхны их түүн дор мөрөнөө. Энтхэн хэлн бага бэди баранза барамида хирээдая төв тэлн жамдаандама шаарвжи паралду чимбиэнэн бу. Монгол хэлэнд ял төгс нөгцсөн их бэлгүүний чанад хязгаарт хөргөгчийн зүрхэн хутагч чухал дээд гуравт мөргөмөө. Ийм хэмээн би бээр сонсон нэгэн цагт ял төгс нөгцсөн хааны ор тасын цогцос дуулна. Гэлэн сангаарт ихэс хуургууд хийгээд бодис хатвын ихэс хуургууд лугаа хамт нэгнээ оршин байсан бөгөөд
Тэр цагт ял төгс нөхсөн байр гүн үзэгдэл хэмээх номын тийм тооны самаадыг тэгш оршин байв. Мөн тэр цагт бодсод махаса доо хутагт мэлмигэр болгогч эрхэт ойлгч билгүүний чанад хязгаарт хүргэж хүний явдал түүнийг нэг нүдсэн бөгөөд таван цогц тэлгэрийгч өөрийн чанараар хосон гэдгийг нэг үтсэн аваа. Тэгээд бурхны хүчээр наслуугаа төгс шарын хүүн байр бодсод махаса доо хутагт мэлмигэр болгогч эрхэт ойлгч ин химэн айлтхав. Язгуурын хүү гоё юм уу, язгуурын охин аль нэгэн билгүүний чамдад хязгаарт хүргэж гүн явдлаар явахыг хүсэж тэрбээр хэрхэн суралцсан үлдэх вэ? Тийм хэмээн өгүүлэн мөгц бодсодоо махасодоо хутагт мэлмигээр болгогч ирэхэд баялаг байр наслугаа төг шарын хүүнд ин хэмээн алдав. Шарын хүүн ээ, язгуурын хүүн буюу язгуурын охин аль нэгэн билгүүний чамдад хязгаарт хүргэж гүн явдлаар явахыг хүсэж тэрбээр энэ нүт нэг үлдэн үлдэх буюу таван цагт дээрэгч өөрийн чанараар хоосныг нэг өнөрхүү даган үзнө. Тэр хоосон бүлгөө, хоосон чанар дүрс бүлгөө. Хүснээс хоосон чанар тусдаа бус, хоосон чанараас тусдаа бус бүлгөө. Хүснээс сэрхүүгээд хорон мэдэр хорон үлдэхээ тийм мэдлүү хоосон бүлгөө, шарийн хүүн ээ. Тийм учраас бүх юмс хоосон чанартай тул бэлэг чанар үгүй, эс үсэх, эс устах хэр үгүй, хэр лүгээ хавцах үгүй, хасагдах үгүй, дүүрх үгүй болоо. Шарийн хүүн ээ. Тийм учраас хоосон чанар дүрс үгүй, сэрхүүн үгүй, хорон мэдэл үгүй, хорон үсгүүнэд үгүй, тийм мэдэл үгүй, мэд үгүй, чих үгүй, хамар үгүй, хэл үгүй, би үгүй, сэтгэл үгүй, дүрс үгүй, дуу үгүй, өнөр үгүй, амт үгүй. Өртгөөгүй юм үгүй болоо. Хоосон чанарыгээ сэтгэлийн ядгуур үгүй, сэтгэлийн тийм мэдлийн ядгуурыг хүртэлч үгүй болгоо. Монхог үгүй, монхог барахгүйгээс өглөх үгүй, өглөх үгүй барахгүй хүртэлч үгүй болоо. Дүнслэн зовлон тэгээд бүхэн гарахгүй, хоршин хийгээд мөр үгүй, өглөх үгүй, дээд билгүүн үгүй, олох үгүй, үл олохч үгүй болоо. Шарын үгүй, тиймээс бодсолоо нар олох үгүй тул билгүүний чанад хүчраас хүргэж гүн үн шүтгэн орших бөгөө чөтгөл дүүтгөр үгүй хийгээд айдас үгүй болоо. Учирн чах буруугаас маш итгэтлээд гаснангаас нэгсний туйлд хүрх бөлгөө. Гурван цаг хийх шаардсан бурхан бүгдч билгүүний чанад хязгаар түргэж гүн үйлдэл дээр үгүй өнөхөө дуусан бодит эсвэл туулж бурхан басан юм. Тиймээс бол билгүүний чанад хязгаар түргэж гүн тарна, их ухааны тарна, дээр үгүй тарна, тэнцвэр шүгүүд үгүй тэнцвэрлэн үйлдэл тарна, зовлон бүгдийг маш их амарлуулан үйлдэл тарна. Хотод үсэн дүр үнэн мэдээж үлдээ. Билгүүний чанад хязгаар түргэж гүн тарныг өгдрөө. Дадята ум гадэ гадэ бараа гадэ бараасан гадэ бодийн суха. Шарын хүүн ээ. Өйтсөд махасад банар бэр тэр мэд гүн билгүүний чанад хязгаар түргэж суралцсан үл дээрээ. Тэгээд ял бүкс нөгцөн самади түнээс босч сайн сайн язгуурын хүүгүн ээ. Тэр түнчлэн болоо. Язгуурын хүүн ээ. Тэр түнчлэн тул таны хэрхэн үзүүлсэн түнчлэн гүн билгүүний чанад хязгаарт хүргэж чи бэлхэн үл дээрээ. Түншин заларснууд ч даган байс муу хэмээн бодсодоо махасодоо хутагт мэлмигээр болгогч ирэхэд ойлогт талархлыг хайрлан ял төгс нөгцөн бээр тийм хэмээн зарлиглахууд наслуга төгөлдөр шарийн хүүн ба бодсодоо махасодоо хутагт мэлмигээр болгогч ирэхэд ойлог хийгээд хамаглуга төгөлдөр нөхөрт эдгээр болон тэнгэр, хүмүүн, асуура, өнөр эдэрсэлтийн ертөнц сонсож ял төгс нөгсний зарлигийг илтэд магт бай. Тантерин янгя. За өнөөдөр та бүхэнтэй мөсөд таа. Дахин одоо энэ энд одоо хүрсэж ирсэн Монголын одоо намын нөхдүүд замын гээ голсон одоо хот товлгаадууд та бүгд одоо бүгдээрээ энд одоо хүрсэн ирсэн одоо энд ирсэн улсууд тэгэхээр хамгийн гол нь бол Монгол өөрийнхөө одоо Монгол орнодоо энэ одоо онлайнаар бидэнтэй одоо холбогдож нэм барилга одоо тогтоож байгаа. Одоо усуд хамгийн гол нь одоо та бүгд за тэгээд өнөөдөр та бүгдэд би богд ламын өөрөө одоо ямарчлан одоо мэдсэн тэр одоо гэгээрэлд хүрэх зам мөрийгөө Да тэдгээр одоо зам мөрийгөө бол ёсчлан одоо бяцлагаад тэгээд бурхны шашныг одоо барих юм аа барих болтгоо гэж ингэж одоо ёроол тавьсан байдгийм. За тэгэхээр би одоо баг байхасаа одоо бурхны шашны одоо номыг одоо судалсан ядангуяа одоо цогт найландрын хийдийн мэрэгтийн зохиосон олон номлыг бол би одоо аль чадах чинээгээр одоо үзэл суралцсан
За тэгээд багасан одоо үдсэн төдийгөр үл барам одоо ч гэсэн одоо аль зав чөлөөтэй одоо үед юм болов энэ одоо дээдсийн үдсэн нам судрыг болов уншиж байдаг аа. За тэгээд энэгээр бол би нийт одоо бурхны шашны ойлголтыг бол авсан. За тэгээд мөн одоо түүнтэй нэгэн зэрэг өглөө одоо сэрэнгүүтэй За бурхан багшийн одоо энэ гангийн төвцөөр ирсэн нэ гэдэг одоо нэг шүлэг магтаалыг одоо уншиж залбирдаг энийг бол гомд өдвийн гэгэм одоо цохиосон. Тэгэхээр энэ одоо залбирлыг одоо уншаад би одоо бурхан багшид одоо залбирдгийг. Тэгээд яагаад ингэж байгаа юм бэ гэхдээ зэрэг бол хамгийн гол нь одоо юм сүсгтийг ажиглаж шинжилдэг энэ одоо оюун ухаан гэдэг бол чухал юм аа. Тийм учраас энэ одоо ухааныг бол голлоод тэгээд аль чадах чинийг одоо бурхны сургаалыг бол бодож баслахыг одоо хичээдэг. Тэгэхээр миний одоо энэ амьдрал бол маш олон одоо бэрхшээлийг давн туулж ирсэн. Аа тэгээд энэ одоо цаг үед бол миний сэтгэлийг одоо амар амгалантай байлгадаг. Ийм одоо зүйл бол энэ одоо бурхны сургаал юм аа. Тийм учраас бол богдлом өөрийнхөө одоо мэдсэнийг ойлгосныг одоо ямарчлан одоо ойлгоод тэгээд бусдад шашна дэлгэрүүлэх хэрэгтэй гэсэн. Тэгээд мөн одоо энэ ерөөл дотор бол юу гэж байдг хөхтэй зэрэг бурхны одоо сургаал түгэн дэлгэрээгүй тэр одоо оронд болоо дэлгэрүүлэх хэрэгтэй гэж ингэж одоо альцсан. Тэгвэл зэрэг тэрний дагуу би одоо бурхан шашин дэлгэрээгүй оронд ч гэсэн одоо сэтгэл судлал тэгээд мөн одоо энэ кавад бичиг тэргүүтэй эдгэрийн одоо олон эрдэмтдтэй бол одоо саналаа солилцож ингэж одоо бурхан шашныг одоо дэлгэрүүлэхийг бол хичээж байгаа. Тэгэхээр өнөөдөр ч гэсэн одоо шинжлэх ухаанчдын тодгоос тэгээ өөрийнх нь одоо уламжлал нь одоо өөр боловч учир шалтгааныг одоо яг одоо хайдаг юмний одоо утга учирыг одоо судддаг тийм олон одоо улсууд бол бурхны шашинд бол онцгойлон их одоо анхаарч зарим нэг нь одоо бүр бурхан шашныг одоо анхаан авч бяцлах ийм одоо зүйлийг хүртэл одоо хийж байгаа. За тийм учраас бол шашныг одоо түгэн дэлгэрээгүй газар бол дэлгэрүүлэх хэрэгтэй гэдэг энэ одоо ерөөл нь бол одоо ийм зүйл юм аа. За тэгээд мөн одоо зарим оронд бол өөрийнх нь одоо өнгө төдөөс уламжилж ирсэн одоо шашинч байгаа. Тэгэхээр би тэдгээр усууд бол та бүгд өөрийнхөө одоо өвөг дээдсээс уламжилсан тэр шашнаа бол шүтэх хэрэгтэй гэж бас одоо хэлдэг ээ. Бурхан шашнаа тулгадаг вэ. За мөн одоо бурхан шашинд ороодсон ч гэсэн одоо тэр одоо газар бол бурханы шашныг одоо эргээд сэргээх хэрэгтэй гэж байдаг. Тэгээ тэрний жишээ бол одоо Монгол орон юм аа гэж би ингэж ойлгож байна. Урд нь бол бурхан шашин үнэхээр одоо агуу их дэлгэрч байсан. Ялангуяа одоо танай одоо Монгол тэргүүтээ одоо голсон олон одоо оронд бол бурхан шашин сайхан дэлгэрсэн байж байгаа. Нэгэхэн одоо хэсэг хугацаанд бол их дөрөйцсэн юм. Тэгэхээр энэ одоо ном бол та бүгдэд өөрийнх нь одоо өөрийн чинь эцэг өвгдөөс уламжилж ирсэн одоо уламжлал байгаа. За тийм учраас та бүгдэд бурхан шашин гэдэг бол одоо үрд байсан юм а сэргийх одоо юм зүйл болохоос биш. Шинэ одоо шашинд бол орж байгаа тийм зүйл бол биш. За. За тийм учраас бол одоо хор гэж одоо хэлдэг ээ. Энэ одоо их Монгол орны энэ одоо их Монгол орн бол манай одоо төвдтэй маш одоо холбоотой. За Далай лам гэдэг ч гэсэн маш одоо монголчуудад холбоотой гэдэг тухай бол өсөлтөр би бас ярьсан. За тийм учраас бол өнөөдөр одоо яриа хийх одоо ном одоо номлох харилцсан одоо ярилцах ийм одоо боломж гарсан. Энд бол би одоо маш их баяртай байна. За тэгээд өнөөдрийн бидний одоо ярилцах ном маань бол Бодмирийн зэргийн хурангуй утга гэдэг ийм ном байгаа. За Нагаржуна богд эрдний мэрх гэдэг одоо номын дотор нь бол сайн орчлонгийн одоо сайн төрлийг одоо бүтээх ном. А гэнэр Нирваныг одоо бүтээх ном гэж одоо хоёр зүйлийг одоо номсон байдаг. За тэдгэрийг бол наашаагаан одоо яг өөрийн анхааран авлага одоо болгохтой зэрэг түүний одоо гол шав болсон өөрийн одоо мэрхэн бүтээл хоёрыг одоо хослуулсан Ариан Дэвин гэгэн гэдэг одоо хүний одоо 400 гэдэг номын дотор бол бас энэ тухай одоо маш тодорхой айлдсан байдаг. Тэгэхээр эдгээр одоо ном бол Бодмирийн зэргийн одоо гол их сурвалж болж байгаа юм.
Тийм учраас хамгийн эхлээд яг хөхтэй зэрэг 10 хар одоо нүглийг одоо тэвчих, үүлийн мөрийг одоо анхаарал авах энэ сургаалыг одоо үзүүлээд. За тэгээд ер нь мэгжүүмүүдийн 10 хар нүглийг одоо тэвчнэ гэдэг бол зөвхөн одоо бурхан шашин төдийгүй энтхийн одоо уламжилт бус шашнууд дотор ч гэсэн одоо байдаг. Тэгэхээр 10 хар нүглийн дотороос бол буруу үйлдэл гэдэг дээрээ одоо хоорондоо жоохон одоо зөрнө өгөхөөс биш. Бусад тэр одоо хэлний одоо 3 бием 3 хэлний одоо 4 тэргуутан бол хоронд бараг одоо адилхан одоо ийм одоо байдаг юм. Тийм учраас 10 хар нүглийг одоо тавьчих гэдэг бол бүх одоо ихэнх одоо шашинд бол байж байгаа тийм зүйл юм аа. За. А бурханы шашны өөрийнх нь одоо 10 хар нүглийг одоо тавьчих одоо ийм зүйл одоо ирэхэд бол түүний суурь нь одоо юу байдг хөхтэй зэрэг бол бурханд одоо итгэл одоох байдаг юм аа. За тийм учраас бол аврал итгэлийг одоолож үүлийн үрийг одоо анхааран авах ийм одоо сургаалуудыг одоо бодож бичлэгж хэрэгжүүлдэг. А хамгийн эхлээд юу хэрэгтэй байдаг вэ гэхдээ зэрэг бол чөлөө өвчрөлтийн хүний бие гэдэг бол одоо их чухал юм аа. Тэг өнөөдөр бидний одоо олсон энэ одоо хүний бие гэдэг бол үнэхээр одоо үн сэнтэй юм шүү гэдгээ. А мэдээ. А тэгээд энэ одоо хүний биеийг одоо олсныхаа хэргийг одоо гаргая гэж ингэж одоо хүч одоо маш их одоо хичээх. А тэгээд түүн дээрээ толгуурлаад бид одоо энэ одоо хүний биеийнхаа осныхоо хэргийн гаргахын тулд бол одоо яаж одоо хичээх хэрэгтэй яагаад өгөхтэй зэрэг бол үхэл мөнхөс юм аа. Үхэл мөнхөс гэдэг бол үхэл гэдэг нь хэзээ ирэх нь одоо магадлал байхгүй юм одоо зүйл байдаг юм аа гэдгийг одоо бяцлах. За тэгээд түүний дээрээс бол тэдгэрийн одоо гол сүмэр болгож буйны садан одоо шүтэх буйны садан багшийг одоо ёсцэн шүтэх. За тэгээд буйны садан одоо ёсцэн шүтээд тэр багшаасаа одоо энэ сургаал номоо одоо сонсоод тэгээд одоо шун одоо орчлонгоос одоо орчлонгийн зовлонгоос амжирхын тулд хамгийн гол зүйлний үгээр орчлонгоос одоо шунлаан буцаах байдаг. Тэр дотор бол энэ насны шунлыг буцаах, дараа төрлийн шунлыг буцаах, нийт одоо орчлонгоос шунлыг буцаах гэдэг нь ийм зүйлүүд байдаг юм. За тэгээд энэ магад гарахын сэтгэлийг одоо төрүүлээд түүнийг бусад дээр одоо ингээд зориулахтай зэрэг бол ер нь одоо орчлонгийн зовлонго сайн одоо ойлгосон түүнээс үүссэн сэтгэл бол өөр дээрээ харах юм бол магад гарахын сэтгэл бусд руу чиглэх юм бол нэгүсэнгүй сэтгэл болж одоо хөрдөг. Тийм учраас хамаг амьтныг одоо нэгүссэн сэтгэлийг төрүүлээ. Түүгээрээ одоо татагдаад хамаг амьтны тусыг одоо ёсчлон бүтээхин тулд бол бод сэтгэлийг төрүүлэх хэрэгтэй байдаг. Тэгээ бод сэтгэл гэдэг нь юу хэлж байгаа юм бэ? Гэхдээ зэрэг амьтны тусыг одоо бүтээхин тулд бол өнөөдөр гэгэрэх одоо хэрэгтэй юм байна. Тийм учраас амьтны тусыг бүтээхин тулд одоо төгс гэгээс нь бурхны хотыг олъё гэсэн ийм сэтгэлийг одоо үүсгээд энэ нь бол их төрөлхүүтнийхээ номроо одоо орсон ордог ийм одоо очилтай юм аа. За тэгээд энэ бодлын зэргийн одоо хураангуй утга гэдгийг бол ямар очилтай юм бэ? Гэхдээ эхлээд богдлом их бодлын зэргийн одоо зохиосон. А түүний дараа бол одоо баг бүдмэрийн зэрэгч гэж ярддаг, дунд бүдмэрийн зэрэгч гэж хэлдэг. Тэр одоо бүдмэрийн зэрэг нь одоо зохиосон. А тэгээд түүний дараа бол өөрөө яг одоо өдөр тутамд анхааран авч бясалгадаг тэр зүйл юм бол үсгэнд боолгосон өнөөдрийн одоо энэ ном юм байнамаа. За тэгээд бид нар ихэнх нь бол энэ номыг одоо ялангуяа лам хургууд бол чэйжилсэн одоо байдаг. Тэгэхээр би энэ одоо бүдмэрийн зэрэг хураангу утга гэдгийг жужунг бүгэ да кэмбо та миний өөрийн одоо сахил өгсөн одоо багш дагварг гэрэмбүчи гэдэг одоо багшаасаа мөн сонссон. За тэгээд мөн гэлэн сахил одоо хайрлсан лин гэрэмбүчи багшаасаа бас одоо сонссон. Мөн одоо тийч гэрэмбүчи багшаасаа бас энэ одоо номыг бол бас сонсож байсан. Тэгэхээр миний одоо хамгийн гол одоо гурван багш бол энэ одоо гурван багш юм. Энэ гурван багшаасаа гурвалангаас нь би энэ номыг одоо өгч байсан. Заалгач байсан. За Монголд хамгийн анх одоо очихдоо би та нарын одоо нөгөө наадам одоо хийдэг том цэнгэлт хүрээлэн байдаг. Тэнд би одоо морилоод тэгээд энэ одоо бодмирийн зэргийн одоо утгыг бол одоо номж байсан. Яг энэ номын дагуу би одоо та бүгдэд одоо тайлбарлаж байсан. Яг энэ номыг авч чаа тайлбарлаж байсан. А тэр одоо наадам хийдэг тэр цэнгэлт хүрээлэнд байж байхад миний одоо номны нэг хуудас бол салхинд хийсэд одоо явсан. Тэгээ тэр одоо хуудас бол салхинд хийсээр бол бүр одоо цэнгэлт хүрээлэнгийн одоо хашаанд байгуу даваа явцсан. Тэгээ тэр гадна таад явж байсан нэг хүн одоо тэр хуудсыг одоо олж аваа явсан гэдгээ.
Тийм учраас энэ ном болоод Монгол орнд одоо очиад ирсэн ийм одоо ном юм байнамаа. Тийм учраас энэ номыг өнөөдөр одоо дахиад энэ номынхаа дагуу би та бүгдэд энэ одоо номыг одоо номлох болж байгаа юм бол би маш их одоо баяртай байна. Лам Рим Тэгээ Лам Рим буюу мөрийн зэрэг гэдэг энэ номны үг нь бол их одоо их утгатай юм. Тэр мөр гэдэг бол жишээлх юм бол гадна талд бол юу хэлдэг хөхтэй зэрэг бол нэг газраас нөгөө газар руу явдаг замыг бол одоо зам гэж хэлдэг. Одоо мөр буюу зам гэж хэлдэг. Тэгэхээр бид энэ одоо үг бол юу хэхтэй зэрэг хүний дотоод сэтгэлд бид нар одоо зовлон хүсэхгүй жаргалыг одоо хүсэж байгаа. Тэгэхээр зэрэг хүсдэггүй зовлон одоо арилгах. Тэрийг арилгахын тулд түүний уг шалтгаан юу байв нэ гэдгийг одоо мэдээд. Тэгээд тэр одоо уг шалтгааны одоо арилгахсанаар зовлонгоос гэтлэх. За амгалан чаргалсан одоо хүсэж байгаа. Тэгтээ одоо энэ төр зургийн одоо амгалан биш. Бүр одоо аштийн одоо бүр үрдийн одоо амгалан одоо олохын тулд сэтгэлдэрэн одоо яаж одоо явах вэ гэдэг. А тэр одоо сэтгэлийн дотоод сэтгэлийн тэр одоо зам мөрийг болвол гадна талын тэр одоо хөлөөр явдаг зам мөртэй одоо жишээлэн ингэж одоо гаргасан ийм үг одоо юм байнамаа. Тийм учраас бид нар бол зовлон одоо хүсдэг, жаргалыг одоо хүсдэг. Тийм учраас зовлонгийн шалтгаан юу вэ? Жаргалын шалтгаан юу вэ гэдгээ мэдэхгүй тэр одоо мунхагийн одоо ирэхээр одоо бид нар бол энэ орчинд одоо ингэж төгс бус одоо байдлаа ийм одоо байж байгаа. Тэгэхээр энийг тэр гол одоо уг шалтгаан болсон тэр мунхын харанхуй бол алгуур одоо ингэж арилгаад тэгээд эцэст нь бол бүрэн одоо байхгүй болгоо төгс гинэрэлт одоо хүрэх төгс амраамланд одоо хүрэх энэ тухай бол одоо үлдчихэж байгаа юм. Тэгээд тэр мөрийн зэрэг гэдэг үг нь бол юу хэвчтэй зэрэг болоод тэр гинэрэлт одоо хүрэх зам мөрийг дестрал болон тэр мөрийн одоо тэр гурмийг нь одоо алдагдуулахгүй яг одоо дарааллынхаа дагуу одоо явахыг хэлж байгаа маа. Тэгэхээр энэ дарааллын нь бол яаж гарч ирэх хөөхлөөр эхлээд баг тэгээд дунд тэгээд их одоо бод мөрийн зэрэг их төрөлхөйтний одоо мөрийн зэрэг гэдэг ийм одоо дарааллаар бол явдаг юм аа. За тэгээд төгсөлт нь та бүгд бол асуулт хариулт одоо явуулахар бас одоо цаг гаргасан байгаа. За тийм учраас эхлээд би та бүгдд бол энэ бодмирийн зэрэг намаа одоо ингээд уншия. За манчир бурханд одоо мөргий. За хамгийн эхнийх нь одоо бурхан багшд одоо мөргөж байгаа нэг шүлэг байна. За энэ одоо бурхан багшд мөргөж байгаа энэ Магдалины одоо үг бол уг шалт хамгийн эхний одоо нэг одоо шатны үгтэй зэрэг бол уг шалтгаан хотод чуулганы одоо үүднээс уг шалтгааныг бүрэн төгс одоо болгоод түүний үр дүнд бол бурхан багш одоо ийм эрдэмтд одоо хүрсэн юм аа гэж ингэж бурхан багшийн одоо лагшин багсаж байгаа. Лагшингийн одоо магтаж байгаа юм. За хоёрдугаарт нь хязгааргүй амьтны горилыг хангах зэрлэг гэж байгаа. За энэ бол үр дагавар буюу одоо бурхан болцсон хойно ямар одоо үр дагаврыг одоо олсон юм бэ гэдэг тэр одоо мөн тэр эрдэмтнийг нь одоо өгөх үүднээс одоо зэрлэг нь одоо магтаж байгаа. Тэгээ тэр нь одоо юу байдг хөхтэй дараа бурхан багш намаа намлахтаа бүх одоо хүний өөр өөрийнх нь одоо сэтгэлд нь одоо тааруулж ингэж одоо намсан байдаг. Жишээлх юм бол хамгийн эхлээ дөрвөн үнний ном номыг одоо Барнаас одоо айлдсан. Түүний дараа бол одоо тасын цогц туул гэдэг Аражир гэдэг одоо газар бол их хөлгний одоо номыг одоо айлдсан. Да тэндээ бол одоо хоосон чанарыг бол голсон одоо айлдсан байдаг. Да тэгээд энэ одоо бэлгийн чадад хөрхөн одоо судрын бол ил утга нь хоосон чанар, далд утга нь бол одоо энэ одоо мөрийн зэрэг гэж одоо байдаг юм. Тэгээд эдгэрийг бол яг хөхтэй зэрэг ил утга хоосон чанарыг нь бол нагарч байна богд одоо тодорхойлсон. Далд утга төр мөрийн зэргийг нь бол одоо майдрын гэгэний эрт онхын чимэг гэдэг номонд бол тодорхойлсон одоо байдаг. Тэгээд ялангуяа одоо нагарч байна богд бол хоосон чанарыг бол маш одоо гүнзгий одоо тодорхой гаргасан юм юм. За гуравдугаарх нь болохоо зэрэг хоцрол үгүй мэдэгдэхүүнийг ямарчлан болгоосон зэрлэг гэж. За энэ бол мөн чанарыг нь бурхны одоо дотоод сэтгэлийн мөн чанарыг одоо намлсан. Тэгээ бурхны дотоод сэтгэл гэдэг бол янгуух болон үнэнлэхгүй бүх одоо юмс үзэгдлийг бүгдээрийнгийн одоо алган дээр байгаа юм шиг их одоо болгоосон. А тэгээд мөн одоо бурхны тэр номын лагшин гэдэг бол хоосон чанарт хөдлөш үгүй яг ингэж одоо төвлөрөн бясалгасан чигээрээ хамаг амтны одоо тусыг одоо бүтээж чаддаг ийм одоо мөн чанартай юм. Тэр мөн чанарыг нь одоо тусгаж ингээд бурхны лагшин зардаг таарлынх нь эрдмийн одоо өгүүлээд тэгээд шагжа язгуурт одоо мэдсэн. Шагжа язгуурын одоо хамгийн одоо гол хоёр хөлтний одоо хамгийн дээд бурхан багшид мөргөё гэсэн ийм одоо мөргөл юм аа. За тэгээд түүний дараа
бурхан багш бол ингэж одоо айлсан байдаг. Бурхад бол амьтны одоо хилэнцгийг усаараа угаахгүй гэж. Жишээлх юм бол бусад одоо шашны одоо номонд бол хүний одоо хилэнцгийг арилгахын тулд одоо аршаанаар одоо угаагаад тэгэнгүүт одоо хилэнц нь одоо арилдаа гэсэн юм байдаг. Гэтэл одоо бурхан багш бол амьтны зовлонг бол одоо усаараа угаахгүй. Амьтны зовлонгийн гол уг шалтгаан бол юу гэхдээ тэргүй нэг хилэнц байдаг юм а. Тэр нэг хилэнцгийг бол усаараа угаахгүй. Мөн амьтны зовлонг бол гараараа арилгахгүй. Даягад хүүхдээ тэр бидэнд одоо зовлон бол юунес одоо ирдэг хүүхдээ тэр нүгэл хилэн цотоо хураасаас бол зовлон ирдэг юм. А тэр зовлонгийн бол гараараа арилгаж болдгоо юм аа. За өөрийнхөө одоо мэдсэнийг бол одоо ямар одоо эрдэм бэ тэрийгөө бусдад шууд одоо ингээ юу ч одоо болдгоо юм аа. Тэгэхээр бурхан багш бол өөрөө одоо их нэгүсгүй сэтгэлийн ирэхээр өөрийнхөө одоо мэдсэнийг бидэнд одоо ингээ зааж номлож өгнө гэхээс биш шууд бидний сэтгэлд бол ингээ нэг сандарт нөгөөс оруу юм хийж байгаа юм шиг ингэж одоо хийхгүй. За тэгвэл одоо бурхан одоо анх бод сэтгэлийг үүсгээд завсарт нь одоо тоошгүй олон гал утга буйны чуулганы хураагаад эцэст нь одоо бурхан болсон чи хэний төлөө юм бэ гэхдээ зэрэг болоод хамаг амьтны тусын төлөө юм аа. Амьтны тусын төлөө хичээгээд хичээж байж бурхан одоо бурханы хотгыг одоо олсон. Тэгэхээр энэ одоо бурхан болсон нь амьтны тусын тулд учраас тэгвэл амьтны тусыг яаж хийх юм бэ гэхдээ зэрэг бол зөвхөн одоо бурхан намаа одоо намлана. Өөрөө одоо яаж одоо энэ тэр одоо бүх юмыг одоо мэдэрсэн ойлгосон тэр одоо туршлагынхаа дагуу бол юм сүцгэлийн одоо мөн чанарыг одоо тайлбарлаж зовлонгийн шалтгаан юу вэ? Түүнийг яаж арилгах вэ? Жаргалын шалтгаан юу вэ? Түүнийг яаж бүтээх вэ гэдэг тэр аргыг бол үнэн зөвөр нь одоо намлаж ингэж одоо амьтны тусыг одоо бүтээх юм аа. Тийм жишээлх юм бол одоо төр зуурын одоо зовлонго одоо арилгын гэж байгаа тэр одоо хүмүүст бол зөвхөн одоо янгуу хүний одоо хүрээнд бол 10 харан төглийг нүглийг одоо яаж тавьчих вэ гэдэг тухай үүлэн үнэ сургаалаа номлож аа тэгээд мөн одоо гэрэлт хүрээ гэж байгаа хүнд бол үнэнхүү одоо утга утхан дээр толгоордон хаосын чанарын одоо номоо номлодгоо. Та мөн одоо босч шашны одоо ном сургаалуудыг ингээд одоо үзэж байхад бурхан багшийн одоо гүн гүнзгий болон агуу их одоо номлол гэдэг энийг одоо номсон шиг тийм зүйл бол босод одоо шашны ном сургаалд үнэхээр одоо харагдахгүй байна. А тэдгээр одоо ном сургаалууд тэдгээр одоо шашны ном сургаалууд бол амтны тустай эгүүд яахын аргагүй одоо тустай тийм одоо зүйл байна. За гэвч бурхан багш бол юугээр юм одоо онцлогтой байна уу гэдэг зэрэг бол бүх одоо юм сүсгэдлийг учир шалтгааныхны үүдээс тайлбарлаж өцгтрийн одоо хэлсэн шиг шинжлэх ухааны одоо юм ямар одоо учир шалтгаанаар ханддаг вэ? Яг тэр шиг шинэ өдр одоо шинжлэх ухаанд бол квант одоо физикийн ийм одоо онцлог их одоо хөгжиж байна. Тэгэхээр энэ одоо ямар учиртай зүйл байдаг вэ гэхдээ зэрэг гадна талын одоо дүрстэй зүйлсүүд бол бид нар ингээд одоо хараад байхад бид нарт одоо юм сүсэл харагдахтаа яг тэнд одоо өөрөө бодцоогоор яг гадна талд нэг бүтцсэн юм шиг одоо юм харагдаад байдаг. За тэдгээрийн одоо хэлбэр өнгө бүх юмнуудыг ингээд нэг нэгээр нь одоо ингээд салгаад ингээд улам наривчлаад ингээд ажиглаад байх юм бол сүултө мөрөг отох юм байхгүй юм шиг одоо ийм одоо болно гэж бурхны номд номсон байдаг. Гэтэл өнөөдрийн одоо квант физикийн одоо онл бол яг одоо тэрнтэй тун төстэйг бол гадны одоо юм сүсэлтийг мөн одоо ингээд атом молекулаар ингээд задлаад ингээд байхтай зэрэг бол нарийсгаад ингээд байхтай зэрэг сүултө бараг юм одоо харагдахгүй болж байна. Баригдах юм бараг байхгүй болж байна. Зөвхөн яах вэ гэхдээ зэрэг бол эндээс одоо тэрийг одоо тими мими гэд нэр өгөхч тэр одоо хүмүүс хүний одоо яг ихэр вэ тийм ээ. Наараас нь одоо ингээд тухайн одоо нэр тэрийг одоо нэрлэж ингэж одоо чадж байгаа тэр одоо ухамсар нь ингээд одоо ямар төвшөнд байна тэр хэмжээнд тухайн юм одоо олшноо. Тэрнээс цаашлах юм бол тэр юм сүсэгдэл одоо байхгүй болж байгаа юм шиг ийм одоо зүйлүүд байна. Тэгтээ зэрэг бол энэ тухай одоо бурхан багш бол айлдсан сэтгэл төдийтийн одоо номлол гэж байдаг. Тэр сэтгэл төдийтийн номлолд бол юу гэж одоо айтсан байдг хөөхтэй зэрэг гадна талын одоо юм сүсэгдлийг одоо сайтар одоо ажиллах юм бол өөрийн талаасаа бүтсэн юм бол гадна талд нэг бодцоогоор одоо ингээд сэтгэлээс ангид оршсон юм бол байдгүй гэж ингэж үздэг. Тэгэхээр гэхдээ тэдгээр бол юу гэж одоо үздэг хөөхтэй зэрэг бол юм сүсэгдэл өөрийн талаасаа бол одоо бүтнэ гэж ингэж үздэг. Тэгээ юм сүсэгдлийг тодорхойлох том бол юу гэж үздэг хөхтэй зэрэг бол шалгадаг ухаанаар одоо зорж шалгадаг ухаанаар мэдэрч болж явах юм бол тэр юм одоо оршин гэж ингэж үздэг. Тэгэхээр ямарваа нэгэн одоо юм сүсэгдлийг бол
заавал одоо ухамсар оюун санаатай одоо холбоч ингэж тайлбарддаг тийм юм. За тэгэхээр юм сүсэгтлийн одоо мөн чанар нь бол ингээд одоо сайтар ажиллах юм бол тэр юмний өөрийнх нь одоо мөн чанар а тухайн одоо юм сүсэгтэл дээр бол байх нь одоо байна. Та сэтгэлтүүд юм бол ингэж одоо үздэг юм байна. За тэгээд тэр одоо жинхэнэ тухайн юм сүсэгтэл дээр одоо байж байгаа тэр хуурмаггүй өөрийнх нь одоо мөн чанарыг олж мэдсэн тийм одоо шалгадаг хумсраар бол одоо тийм хуурмаггүй одоо оюун санаага хумсраар бол тэр имийг одоо тодорхойлно гэж ингэж одоо үздэг юм аа. Шийдэх юм бол одоо юу гэж үздэг вэ гэхээр дүрсийг одоо харсан ухамсар байх юм болоо тэр үед дүрс байна. А хэрвээ дүрсийг харсан ухамсар гэж байхгүй бол дүрс гэж ерөөсөө одоо байхгүй юм аа гэж. За энийг бол юу гэж үздэг вэ? Санчин нэгнэ боёо хамт нэгд одоо магадтай зоригдох гэсэн тийм одоо нотлохоо байдаг. Ийм одоо нотлохоо байдаг. Тэрний үүхтэй зэрэг бол хөхөнгийн харсан одоо ухамсар байх юм бол хөхөнг байна. Хөхөнгийн харсан одоо ухамсар байхгүй бол хөхөнг одоо байхгүй болно гэж ингэж одоо үздэг. Тэгэхээр энэ одоо номлол бол өнөөдрийн одоо квант физикийн одоо онолтой бол маш их одоо таарч байна. Яагаад гэвэл тэгээ гадна талд одоо байж байгаа энэ одоо юм сүсэгдэл үнэхээр сэтгэлээс ангид ямар нэгэн одоо жижиг зүйлээс ингэ бүрдэж өгнө гэдгийг сайтар ажиллах юм бол тэр юмнууд нь бол яг одоо байхгүй одоо болж байгаа. Сэтгэл төдийд нь ч гэсэн юу гэж үлдэх хөхтэй зэрэг бол гадна талд юм сүсэгдлийг өөрийг нь одоо бүтээгч тийм маш нарийн одоо жижиг хуваагч хэсгүүд бол байхгүй маа гэж ингэж одоо үздэг юм аа. За тэгээд өнөөдөр би одоо квант физикийн бас олон одоо эрдэмтдтэй бол эрдэмтдтэй бол ярилцч хэлсдэг. Нимшив шиг ямарла. Ганда. Та жишээлх юм бол одоо бодгаал гэж одоо юу вэ гэж ингэж одоо асуудаг. Тэгэхээр бодгаал гэдэг нь энд одоо сууж байгаа юм. Тэгтээ яг бодгаал гэж одоо юу хэлээд байх юм бэ гэхдээ зэрэг бол тэг бодгаал гэдэг нь зүгээр нь одоо гол нь одоо хэлэх юм бэ гэхдээ зэрэг бол дотоод сэтгэлийн одоо хумсаар нь одоо хэлдэг. За зөвхөн одоо мэдрэхүйн таван эрхний одоо хумсараар бол бодгаалыг одоо тодорхойлохгүй. Тэгэхдээ тэр хүнд бол хүний одоо дотоод ухамсарт бол бас одоо сайтар ялгах юм бол олон одоо ухамсарууд одоо байдаг. Гол сэтгэлийнхэн одоо дэргэдүүд бол мөн сэтгэлийн олон янзын тийм одоо илэрлүүд одоо байдаг тийм юм. Тэгэхээр өнөөдөр бол шинжлэх ухаанд бол ухамсар гэдгийг бол ерөнхийд нь одоо ухамсар оюун санаа гэж ингэж хэлээд байгаа. Тэгээд тэдгээр одоо ухамсар гэдэг нь бол голцоол одоо хүний энэ мэдрэхүйн таван эрхтний ухамсарыг л одоо хэлэхээс биш. Одоо нарийн сэтгэлийн одоо ухамсарыг бол сайн тодорхойлж чадахгүй байгаа. За тэгээд өнөөдөр одоо шинжлэх ухааны одоо эрдэмтдүүд бол нарийн одоо ажиглалт судалсны одоо эцэст бол хүний одоо цаад ухамсар гэдэг бол тантинаас одоо ангид одоо тийм оюун санаа гэдэг нь тусдаа зүйл байна гэдгийг бол өнөөдрөөс одоо их сүүлийн одоо үед бол энэ талаар бол маш их одоо ажиглалт шинжилж одоо бас судалж эхэлж байгаа. За тэгэхээр өнөөдөр бол шинжлэх ухаанд бол квант физик гэдгийг бол одоо шинээр одоо маш их гүн гүнзгий юм их шинээр олж нээсэн гэж ингэж одоо үзэж байгаа. Гэтэл одоо бидний одоо хувьд бол энэ бол одоо 2600 гаруй одоо жилийн тэртээ бол бурхан багш одоо номлосон нагарч байна баг төрхөлтөн одоо номлосон ийм одоо зүйл юм. За тэгээд түүний зэрэгцээ бол одоо сэтгэл судлалыг даваад үзчихсэн нийт одоо энэтхийн одоо энэ эртний одоо шашны одоо философиуд ялангуяа түн дундаас одоо бурхан шашны одоо философи энд бол тийм жишээлбэл бид нар одоо энэ одоо лорик буюу одоо ухамсар гэдэг одоо ийм одоо судалж үздэг одоо хэсэг байдаг. Тэрэн дотор ухамсарыг одоо ангилах, ялгах тэргүүтэн бол маш их одоо дэлгэрэнгүй байна. Тийм учраас бол одоо сэтгэл судлал буюу оюун санаа судлалын одоо тал дээр бол бурхны шашин гэдэг бол маш их одоо дэлгэрэнгүй байна гэдгийг бол яхан аргагүй одоо ойлгож байна. Тэгэхээр зэрэг өнөөдрийн одоо сэтгэлийн одоо оюун санаа ухамсарыг одоо судалж байгаа энэ одоо шинэ тухайн одоо эрдэмтэд ч гэсэн бидний энэ одоо тэр сэтгэл судлалын
сэтгэл судлалын одоо энэ сурах хүчүүдийг бол үжил судалж байна. Тэгээд ялангуяа одоо энэ тхийн одоо эрдэмтэд бол эдгэрийг одоо ихтэй сургуулийн одоо эрдэмтэд бол сайн одоо эдэлж байна. Одоо үжил судалж байгаа. Тэгээд мөн одоо түүний дээрээс бол юм сүсгэлийг одоо бид нар судлахтаа нотлох ухааны одоо үднээ судалтаа. Тэгэхээр энэ нотлох ухааны одоо хамгийн анхны одоо сурах хүчийг дагрыг буюу одоо нотлох ухаан гэдэг одоо ийм одоо номлол байдгаа. Тэгтээ зэрэг бол эдгэрийг бас одоо судлах хэрэгтэй ийм юм. Тэгтээ энэ одоо сэтгэл судлал болон нотлох ухааны судлал хоёрыг нийлүүлээд бид нар бол шалгадгийн одоо ухаан гэж одоо ингэж одоо ярьдгаа. Тэгэхээр тий энийг бол бид нар одоо энэ дацсан сургуулиуд одоо судлж үзэхтэй бол эхлээд одоо дүүрээ буюу одоо бодлын шашны одоо логик энэ логик бол гурван одоо ангилаад ингээд энэ одоо гурван цандаа буюу гурван жилийн одоо туршил үнийг одоо судалдаг. Тэгэхээр энэ бол өнөөгийн одоо ялангуяа одоо шинжлэх ухааны хүрээнд одоо бурхан шашныг судлахад бол хамгийн одоо их чухал зүйл одоо болж ингэж одоо хөрч байна. Та тэгээд сэтгэл төдийтнүүд бол гадна талын одоо юм сүсгэлийг ингээд одоо хуваагаад улам одоо жижигрүүлээ задлаад ингээд судлаад үзэхээс зэрэг бол их тодорхой юм одоо олдохгүй байна гэдгийг бол одоо ингэж одоо үздэг боловч гэхдээ тэр юм сүсгэл бол бидэнд одоо бодтой харагдаж үзэгдэж сонсогдож байгаа учраас бол үүний талаас нь бодтой одоо бүтнэ гэж ингэж үздэг. А гэтэл одоо тэрний дээдлийн одоо математика буюу төв үзэгдлүүд юу гэж үздэг хөхтэй зэрэг бол бүх юм үнээсээ үүссэн юм одоо байхгүй. Бодтой одоо үүссэн юм бол байхгүй гэж ингэж одоо үздэг юм а. Бүх юм хаосан чанартай гэж ингэж ноолдөг юм а. За тийм учраас бурхан багш бол одоо шавнырийнхаа одоо сэтгэл санаа тэр сэтгэлийн төвшөнд нь одоо тааруулаад бол олон одоо янзын сургаалуудыг үл айдсан байдаг тийм юм. За тэгээд бурхан багшийн одоо хамгийн гол одоо чухал ном нь юу гэхтэй зэрэг бол бэлгийн чадад хөрхвийн одоо судар энэ судар юм. За тийм вена ёс бол одоо чухал юм а. Тэнийг бол бурхан багш анхдаар одоо номын хүрдийг эргүүлэхтэй номсон. За, бонд номын хүрдийг одоо эргүүлэхтэй бол хамгийн одоо гол их хөлөгний одоо шавнартаа бол тэр бэлгүүний чандад хөрхүүний одоо судрыг бол одоо номсон. Энэ бол бурхан багшийн сургаалын хамгийн одоо гол хэсэг нь болж одоо хөрдөг юм байгаа юм. За, тэгээд түүний дараагийн одоо нэг шүлгээр бол майдер манчир хоёрт одоо мөрлөж байгаа тийм юм. За, түүний дараагийн одоо гурав дахь шүлгээр бол нагарчунаа болон асанга хоёрт одоо мөрлөж байгаа маа. Тэгэхээр бэлгийн чандад хөрхөн одоо содрын тэр хоосон чанарыг одоо мууник юм болов уу? Тий, хоосон тэнд бол юу гэж айлтсан бэ гэхээр бүх юм сүсэгдэл бол мөн чанараасаа одоо бүтээгүй гэж номсон байдаг. Тэгээд за энэ дээр бол хоёр янз юм одоо тайлбар гарч ирсэн. А нэгдүгээрт нь бол тэр мөн чанараасаа бүтээгүй гэдэг нь бол одоо ухамсараас ангид мөн чанараасаа одоо бүтсэн юм байхгүй гэдгийг бол сэтгэл төдийтэн одоо номсон. За үүнийг бол майдрын гэгэний одоо номсон одоо таван ном. Түүний дотроос бол Содра аймгийн чимэг болон хоёр одоо ялгагч гэдэг нэртэй хоёр номлол энэ гурав дээр одоо тулгуурлан хутагт одоо асанга бол илүү одоо төлхөө гаргаж ирсэн юм юм. За энэ дотор бол ямар одоо үзлийг номлодог вэ гэхдээ зэрэг бол ухамсар болон одоо гадны одоо нэгсэнд объект субъект хоёр бол хоёр одоо мөн чанараараа одоо тустай юм одоо байхгүй. Тэгэх бүх юм сүсэгдэл бол тотоо сэтгэлийн одоо мөн чанартай сэтгэлээс ангид юм байхгүй гэдэг ийм зүйлийг бол тайлбарсан байдаг. Бэлгийн чадад хөрхөн одоо судрыг бол энэ одоо тадаас нь тайлбарсан байдаг. За мөн түүний дараа бол одоо их одоо энтхийн одоо их багш Бава Бивика гэдэг одоо хүний Уманин бобо юу төв үзлийн одоо зүрхэн гэдэг ном байдаг. За түүний одоо тайлбар өөрийнх нь одоо тайлбар Бадрангуйн одоо онцлт гэдэг одоо ном байдаг. За энэ номын дотор бол юу гэж одоо айлтсан байдаг вэ гэхдээ зэрэг. За бурхан багшийн одоо иш бошиг одоо үзүүлсэн нагарчуна богдоос одоо тусдаа тэр одоо асанга болон түүний дүү одоо басуу банду хоёрын одоо номсон энэ одоо үзэл бол мосо тэмэлсэн. Энэ одоо үзэл бол ичгүүр санджургүй одоо зүйл юм а гэж ингэж одоо үзсэн байдаг. Нэгэсэндээ сэтгэл төдийтнийг одоо их үгүйсгсэн байдаг. Томиг. Тэгээ ягаад өгтөө тэр одоо асанга тэр одоо майдрын гэгэний одоо зарим одоо номлол дээр одоо тулгуурлаад сэтгэл төдийтний одоо үслийг бол илүү төлхөө одоо гаргаж ирсэн. Ямаа бокгүй дээ. Тэрний
мөн одоо Асангагийн одоо цохосон он бүгүнтэй буюу авитрын бүхний одоо хураан үгэд ном байдаг. Энэ бол нийт одоо шашны одоо ерөнхий номцоодыг бол маш тодорхой одоо гаргаж ирсэн ийм одоо ном л юм. Энэ бол одоо их сайхан ном байдаг. За энэ номны бол одоо бас одоо ном нэгээс нөгөөд номлдог одоо ийм одоо уламжлал бол бас байгаа. За тийм болохоор тавд одоо динди. Юу юм яаж болох тачаас. Шинэ зөвний лег юувэ санууд аваад. За түүний дараагийн одоо шүлэг нь бол одоо Адиша богдод одоо мөргсөн ийм одоо мөргөл юм аа. Жоочи гэмүү гараа гэдэг энэ одоо номд. За энэ хүн бол энтхийн одоо бүх одоо мэрэгдийн төв үзэл болон сэтгэл төдийтний олон номлыг одоо судлаад тэгээд манай цас төвдийн одоо оронд задарч ирсэн. Хамгийн ихдээ бол одоо Айри буюу одоо Ладакт болоод эхэлж одоо залгарсан. За тэр үед бол төвдийн одоо шашин бол маш одоо дөрөйтсэн хэцүү болсон ийм одоо цаг үе байсан. Бурханы шашин бол маш дөрөйтсэн одоо ийм цаг үе байсан. За тэгээд тэр үед бол одоо Айригийн одоо хаан нь бол маш их одоо их одоо тийм одоо нэг үсэнгүй сэтгэлээр одоо жоочи богдод бол айлцсан. Одоо Бетэнд бол их одоо тийм гүн гүнзгий ном бол хэрэг байхгүй. Сэтгэл тустай маш одоо товчхон хурангуй ном бол хэрэгтэй байна гэж ингэж одоо айлтгсан. Лэндэн яна карлсон юм. За энэ үед бол одоо Сам баба бивика одоо байсан бол одоо юу байсан бол доо. За тэгээ тэр үед бол одоо жоочи балтан адиша одоо бодмрийн зул гэдэг энэ одоо хурангуй номсыг бол номсон тим юм аа. За энэ дотор бол нагарч байна богдын одоо утга үзлийг бол голлон одоо баримтласан. За тийм учраас бол жоочид одоо мөргсөн. Жоочи бол энэ одоо бодмрийн зэрэг одоо номсон юм бол хамгийн одоо эхлэлийн тавьсан. Бодмрийн зэрэг гэдэг энэ нэр томьёог бол жоочи одоо гаргасан юм юм байна. За тэгээд бурхны одоо энэ гэгээрэлт хүрэх одоо зам мөрийг бол 3 одоо хуваадаг. Дахуух явдлын одоо дамжлаг, гүн үзлийн одоо дамжлаг. За мөн аттитийн одоо дамжлаг. За тэгээ зарим түүн дээрээс бол их давлгаат одоо дамжлаг гэдгийг бас одоо нэмдэг дөрв болгодог юм одоо учиртай. За баримтын бий гэгэн болоод ингэж одоо айлцсан байдаг. Бүх одоо бурхан болох зам мөрийг 3 аймаг савын номыг а 3 хөлөгний 3 төрөлхөйтний одоо номонд бол багтаагаж ингэж одоо номлсон болвол одоо гаатан бием одоо шашны одоо гол одоо анс юм аа гэж ингэж одоо альцсан байдгаа. Тэгэхээр энэ дотор бол дэлгэрүүлэх юм бол маш дагу ихээр одоо дэлгэрүүлж чадах. А хураах юм бол маш одоо цөөхөн юмд одоо хураагдчих болох. Ийм одоо байдлаар бурхан тэгэхээр энэ дотор бол дэлгэрүүлэх юм бол маш дагу ихээр одоо болгосон нь бол энэ жоочи богдын одоо гаргасан энэ гаатан бием одоо яс юм аа гэж ингэж одоо үстгэ. За тэгэхээр энэ одоо бодмрийн зэрэг гэдгийг одоо ингээд ажиглах юм бол бурхан багш одоо шавнырийнхаа одоо санаа бодол тааруулаад зарилгэсэн энэ одоо номлол бол хамгийн одоо анхны шавнырт бол энийг одоо зарилгэсэн юм аа. А завсарт нь одоо завсрын одоо шавнырт бол энийг одоо номлсон юм аа. Гэх мэт юм одоо сайтар одоо ажиглах юм бол бурхны одоо номлол бол дэлгэрэнгүй хурангуй янз бүр одоо байж байгаа. Тэдгээр бүгдийг бол одоо багтаасан бүх одоо тэр номлолыг бол энэ бодмрийн зэрэгт одоо багтаасан юм а гэдгийг гаргаж байна. За түүний дараагийн одоо шүлгээр бол бодмрийн зэргийн одоо 4 одоо эрдэмгийг одоо гаргасан. Эхлээд маш одоо маш одоо хурангуй одоо аргаар болоод бурхны одоо бүх сургаалын утгыг одоо мэдчих болох учраас бол бурхны таалыг амар хэлбэр одоо олох. Аа тэгвэл их гэмт явдлын халиг газар сахины гэдэг их гэмт явдал нь болохоо зэрэг бол номыг тэмчихийн одоо үүлийн үр юм. Тэрийг одоо тэмчих.
тэгээд эхэм зэрлэг бүгдийг одоо утсан дургуулах бурхны одоо сургаал бүгдийг хооронд нь одоо хашлуулгүй онох ийм одоо эрдэмтэй юм аа. Тийм учраас энэ одоо их эрдэмтэй энэ одоо бодлын зэргийг болоод энэ их төвдийн одоо мэрэгдийн одоо сэтгэл бодагдахгүй хэн байх бэ гэж ингэж одоо альцсан байна. За тэгээд одоо цаагаа ууя гэж Тэгэхээр бодмирийн зэрэг гэдэг ном бол 4 одоо эрдэмтэй 3 одоо анстай ийм одоо ном юм а гэдгийг бол саяын одоо энэ хэсэгт одоо номсон юм а. За Монгол дугаа таа бүгд цөмөрөө бид нар энэ цай ууж байгаа. Та нар тэнд одоо бид нар цай ууж байна гэж өөртөө сайн бодчоорой. Бид нар энэ цайхан одоо цай ууж төвд цай ууж байна. Та бүгд тэгээд цай уугаарай гэж бодоорой. Өрд төвдөд нэг одоо ном номлж байсан, сүнчээ альтж байсан. Тэгээд тэр үедээ ван тавьж байсан ч байгаа. Тэгээд одоо тэр хүн болоод одоо хүнд бол тэгж бодоорой, ингэж бодоорой гэдэг ингээд олон юм одоо олон удаа альтсан юм байна. Тэгтэл тэр одоо цонсч байсан хүмүүсийн дунд нэг абуу хор гэж нэг үндэстэн байсан. Тэр хүн бол одоо бодохтой. Бод гэж зөндөө юм одоо альтсан. Тэр хүн бол хамгийн сүүлд нь одоо ном дууссаны дараа тэр одоо багштай би танд тэр одоо багшид өргөх гэж байсан одоо юм ам бол уцаагаад өөртөө хийчихээд тэгээд багш нь бол бод гэж их олон дахин одоо хэлсэн учраас бол тэр хүн одоо очиж өөрөөсөө одоо нөгөө өргөх юм гаргаж ирээд би танд бол энэ юмыг одоо өргөлөө гэж бодчихё гэж хэлээд одоо басаага өөртөө хийцээ гэж ингэж одоо ярьсан юм аа. Ойя, тад үсэ. Ладе. Тэнэ даши энэ зүйдэ тэнэ дижи бозо чинь ирэ тэнэ лэвэрд юу цаваа нэ там дишинь ятаба. Лам дишинь ятаба бэбай. За тэгээ түүний дараа бол одоо буйны садан шүтэх ёсны тухай одоо хэсэг одоо гарч байна. За энэ бол бид нар одоо богд лам одоо айлтгахтаа болгож эвгүүцрөө бий байж анхааран авлага тэр мэтийг одоо үлдсэн гэтхийн хүсн таваар түншлэн одоо сутлж үлдээрэй гэж айлтсан юм. Бид нар одоо уншихтаа бол А гэтлэгэн хөт багш таваар анхааран авлага тэр митийг үлдчихэ. Гэтгий хөссөн бивэр түүнчлэн судалж үлдээ гэж ингэж одоо уншдаг ёстой юм аа. Дайн дотор бол буйны садан шүтэх ёсны тухай бод юу гэж одоо ойлгох ёстой вэ гэхдээ зэрэг бол хамгийн ихдээ буйны садангийн одоо бэлэг чанарыг одоо ойлгох ёстой юм. Буйны садан гэдэг хүн бол амьрлангүй гурван одоо шавшаватын суртахаал, самаатын суртахаал, бэлгүүний суртахаал гэсэн гурван суртахаалаар бол өөрийнхөө сэтгэлийг одоо намх тогсон. Ийм одоо хүн байх хэвээр түүнээс биш бол одоо бодлын зэрэг номонд бол айлтсан байдаг юм аа. Нэг одоо бүтээлийн эрдэм гэж одоо алдарсан тийм нэг одоо зүйл одоо байсан тийм одоо эрдэм юм гэдэг ийм одоо иш тийм гэдэг гэсэн тийм зүйл байсан төдийгөр болохгүй. Ер нь бурхны шашин гэж одоо ямархуу зүйл байдаг юм бэ? Тэрнтэй таарсан тэрний дагуу одоо юм ийм одоо эртүүдийг бол эзэмсэн ийм хүн одоо байх хэвээр байна гэж ингэж одоо айлсан байдаг юм. Тийм учраас хамгийн эхлээд бол ном их сайн үдсэн байх хэвээр. Тийм учраас ишээр баялаг гэдэг нь бол ном их одоо үдсэн байх хэвээр юм. За тэгээ шавнираас одоо эртмээр илүү тэгээд шавнартаа одоо номоо номлохтаа бол нэгүсэнгүй сэтгэлээр бол номоо номлодог. За тэгээд хоосон чанарыг одоо бас ойлгоцсон. Тэгээд энэ дотор бол одоо бэлгүүний суртахаал гэдэг нь юу гэхтэй зэрэг бол бодгалын одоо бие үгүйг одоо онсон мэдтсэн байдаг. Мөн сэтгэл төдийтнөр ярих юм бол нөгөө нэг ухамсараас ангид зүйл одоо байхгүй гэдэг тэр үзлийг одоо мэдсэн байх. Төв үзлээр ярих юм бол бүх юм үнээсээ одоо бүтээгүй гэдэг хоосон чанартай гэдэг тэр үзлийг одоо мэдсэн байдаг. Байх ийм одоо хэрэгтэй юм а гэдэг. Тэгэхээр гэх мэт юм одоо энэ 10 одоо зүйл байдаг. Энэ одоо 10 зүйлийг одоо бүрдүүлсэн хүнийг бол чихэн одоо бэлэг чанар төгс одоо буйны садан багш юм а гэж ингэж одоо үздэг юм а. Тэгэхээр энэ одоо багшийг шүтэх ёстой шав хүн өөрөө ямар байх ёстой вэ гэхдээ тэр бол бас одоо бэлэг чанар шавын бэлэг чанар гэж байдаг. Тэрний хамгийн их нэхэнд нь бол тэр хүн одоо шудраг ямар нэгэн тим одоо
аль нэг нь одоо хязгаарга одоо хязгаарт унсан буюу тий тууширсан байж одоо болохгүй тийм юм. За тэгээ туушираагүй тийм байх хэвээр түүний дээрээс яг хөхтэй зэрэг бол зөв бурууг одоо ялгадаг энэ одоо зөв номлол байна энэ буруу номлол байна гэдгийг ялгаж мэддэг ийм одоо ухаантай байх хэвээр. А тэгээд одоо үнэхэрийн одоо энэ гэхэрэл төрийн чигт юм уу бусдын тосыг одоо бүтээе гэсэн тийм зоригтой одоо байх хэвээр ийм одоо гурван зүйл туушираагүй зоригтой зөв бурууг одоо ялгадаг одоо оюун санааны одоо хүч чадалтай ийм зүйл одоо энэ гуравтай гурав одоо гурав байх юм болоод одоо шагийн одоо билег чанар бүрдэнэ гэж ингэж үздэг юм. За тэгээд багшийг одоо шүтнэ гэдэг бол гол нь яг хөхтэй зэрэг бол багшийн зарилгачлан одоо бүтээх юм. За багшийн зориг бол юу байх хөхтэй зэрэг бол багш бол намаа намлсан. Тэр одоо намлсан ном сургаалыг ёсчлон одоо хэрэгжүүлнэ гэдэг бол багшийг одоо тагих багшийг шүтгэх одоо хамгийн гол одоо зүйл юм аа. Тэгэхээр өнөөдөр бол дагарч байна бог тэргуутэ энтхийн одоо олон одоо дээдсэл амар байж байна. Одоо эдгээр ламдрын одоо айлцсан зардаг сургаал бол өнөөдөр бидэнд одоо үзэх боломж бол өрөн байна. Тэгээд энэ бол олон одоо зууны одоо турш бол ингээд одоо нэг одоо багшаас одоо нөгөө шавьд дамжаа тэгээд нэгээс нэгэд ингээд багшаас шавьд ингээд дамцаар гоод олон зууны турш бол дамжиж бидэн дээр одоо ирсэн байгаа. Та жишээлх юм бол одоо их замыг одоо гаргах гэдэг хамгийн одоо гол одоо тэр төв үзэл болон одоо сэтгэл төдийтийг одоо үндэслэгч тэдгээр одоо багш нараас одоо дамжаад ингээд бурхан багшийн сургаал бол тайлбарлагдаад ингээд нэгээс нэгд одоо дамжаад ингээд өнөөгийн бид хүртэл одоо ирсэн. Тэгээ энэ сургаалыг одоо үзээд тэгээ ёстон одоо хэрэгжүүлэх юм бол энэ бол хүний садан багшийг одоо шүтэх бурхан шүтгийн одоо хамгийн гол утга учир бол энэ юм аа. За тэгээд мөн одоо ялангуяа тарны ёсонд бол өөрийнхөө одоо багшийг одоо бурхан гэж одоо харах хэрэгтэй байдаг. Яагаад гэвэл одоо багш бол бурхан юм аа гэдгийг бол одоо бурхан багш очир дээр өөрөө одоо намсан. За тэгээд энэ тухай бол одоо Бодмирийн зэргийн одоо гэгэрлийн гарын авлага гэж одоо ном байдаг. Энэ номын дотор бол буйны садан багшийг шүтэх ёс бол маш дэлгэрэнгүй одоо сайхан байдаг. Бусад номд бол харьцангуй одоо энийг бодох юм бол хурангуй байдаг. Тэгэхээр Ховон хаарын бүчийн одоо айлцсан энэ одоо гэгэрлийн одоо гарын авлага гэдэг энэ номыг бол одоо сайн судлах хэрэгтэй. Тэгээ энэ номыг одоо зохиохтон бол Пон хаарын бүчий бол олон одоо Бодмирийн зэргийн одоо хөтөлбөрүүдийг ингэж одоо нийлүүлж байгаа. Тэдгээр бүгд юм одоо гол шимийг ингэж одоо хурааж байгаа. Тэгээд одоо номлсон юм юм. Тэгэхээр одоо Пон хаарын бүчий бол зөвхөн одоо буйны садыг шүтэх ёсны тухай бол 12 жилийн турш одоо анхааран судсан гэж ингэж одоо байна. Тэгэхээр би бол бодис сэтгэл Би бол одоо бодис сэтгэл хоосон чанар хоёрыг одоо их голддог. Тэгэхээр 12 жилийн турш буйны садан багшийг одоо шүтснээс хоосон шүтхийг тодсноос хоосон чанарыг судлал илүү юм уу да гэж миний хувьд тэгж одоо бодолтдаг юм аа. За тэгээд буйны садан шүтхсэний тухай бол товчхон байгаа одоо энэ юм. За түүн дээр буйны садан шүтээд цаашаа одоо яаж одоо суралцах хэрэгтэй юм бэ гэхдээ зэрэг бол одоо энэ насны одоо шунлыг буцаах, хойд насны шунлыг одоо буцаах байдаг. Тэгэхээр энэ насны шунлыг одоо буцаахын тулд бол хамгийн эхлээд бол чөлөө учрал одоо энэ хүний биеийг одоо бодох хэрэгтэй. Тэгэхээр энэ дотор бол хамгийн эхлээд чөлөө учрал хүний бие гэж юу юм? Энэ одоо ямар одоо ачаалбагттай юм? Яагаад олоход мэрэгтэй юм бэ гэдгийг одоо бодох. За түүний дараа бол өхөл мөнхөс гэдэг нь одоо бид нар магадтай одоо өхөн шүү дээ. Хязгаарч өхөн магадлалгүй шүү дээ. Өхөн юм үед бол бидэнд одоо хэрэгтэй юм юу байноу гэхтэй зэрэг бол ном сургаал одоо энэ хийсэн буйнд одоо хэрэгтэй юм а гэдэг эдгээрийг одоо мэдэх. Эдгээр уучих бол юм. Тэгэхээр өнөөдөр дэлхийд төрөл ихэнх хүмүүс бол зөвхөн одоо гадна талын одоо ямиг бол бодсоор байгаа. Тэгэх зөвхөн одоо энэ насны одоо ямиг бол ингээд одоо тэгээд өөрийнхөө одоо сэтгэлтэй бол амглан төдийлөн одоо олж чадахгүй байна. Зөвхөн одоо хоол унд хоц сохоноор алдар нэр энэ төдийг л одоо бодсоор байгаа. Тэгээд сүулт нь одоо маш их одоо сэтгэл нь одоо ингээд хямардаг. Тэгм ямар ч сэтгэл одоо хямрах шаардлага байхгүй одоо юмнаас бол одоо сэтгэл нь одоо ингээд хямардаг. Ийм юм. Тийм гэтэл бол өнөөдөр бидэнд байгаа нь хоол унд хоц сохоноор алдар нэр гэдэг бол тийм их одоо шимтэй чухал зүйл бодох бас биш юм. Энэ насанд бол хичнээн одоо сайхан эд таваартай байдаа ч гэсэн өхөхийн цагт бол
хэрэглэх одоо тэдгээрийг юу ч хэрэглэхгүй өөх үед бол юу хэрэгтэй вэ гэхдээ зэрэг өөрийн чинь сэтгэлд нэг жоохон буян хураасан тийм одоо авиас байх юм бол тэр чинд одоо хэрэг болно. Түүнээс гадна талд бол одоо хичнээн сайхан одоо хөгжилтэй мундаг одоо байлаа ч гэсэн хичнээн одоо баян чинээлэг байлаа ч гэсэн тэр чинд одоо тус болохгүй шүү дээ тийм ээ. Хичнээн одоо баян хүн байсан хүн мөн одоо юу ч ядуу хүн хоёр эцэг эс өөхөд бол тэр хоёрт бол одоо баян хаосны бол ялгаа бол юу ч одоо байхгүй тийм юм. Тийм учраас бол бид нар яг хөхтэй зэрэг энэ насандаа хоосон чанарын үйлслийг одоо сайн одоо бяцлагаад түүний дээрээс бод сэтгэлийг одоо бяцлагаад тэгээд дээрэс нь бол одоо бурхны эгүүдрийг сайн одоо бяцлагдсан байх юм бол өөхийн цагтуудэр бол хамгийн их одоо хэрэг болно. Тэгэхдээ зэрэг гадны биен одоо ламнар бол одоо сайн өөхөх, дунд өөхөх, доод өөхөх гэж одоо ингэж бас одоо ярьдаг тийм юм. Тэгэхдээ хамгийн одоо сайн одоо хүл гэдэг бол хүн одоо бод сэтгэлийг одоо бяцлагж байгаад өөх юм бол тэр одоо хамгийн чухал юм. Бацат явдал орхой номон дотор бол бүх одоо бурхад бол амтан тостой зүйл одоо юу байна вэ гэдгийг олон галвын турш одоо анхааран авч баслагаад эцсийн эцэд бол энэ бод сэтгэл гэдэг нь хамгийн одоо амтан хэрэгтэй тостой юм байна да гэж ингэж одоо болгоосон гэж одоо байдаг юм аа. Дамын түүнтэй одоо нэгэн зэрэг бол бүх одоо юм сүсэгтэл бол ил мэт зүуд мэт зэрэглийн мэт хаосн чанартай юм аа гэдгийг бол сайн одоо бодож баслах хэрэгтэй. Тэхийн бол эцэд нь одоо өөх эс нь одоо энэ одоо бод сэтгэл хаосн чанар хоёрыг одоо бяцлагж байгаа гэх юм болов дараа төрөлтөө сайн төрөл авна гэдэг нь ямар ч одоо эргэлзэх юм одоо байхгүй. Ер нь бол одоо хамгийн гол юм юу гэхээр бод сэтгэлийг одоо бяцлагж түүний дээрээс нь хаосн чанарыг одоо бяцлагаад тэгэхээр аль чадах ч нэгээр одоо содлч мэдсэн ийм одоо байх юм бол тэр хүн одоо үүнийг одоо бодож бяцлагж байгаа. Тэгэд өгөх юм бол дараа төрөлтөө одоо сайн төрөл авна гэдэгт бол ямар ч одоо эргэлзэх байхгүй тийм зүйл юм. Тэгэхээр хүн одоо пава гэж одоо байдаг өөрийгөө одоо дараа төрөлтөө сайн төрөлд одоо төрүүлэх тийм одоо пава. Тэр одоо зөвхөн одоо нэг хэдин одоо хэг гэж одоо хэлсэн төдийгөр бол шууд одоо тэр нэг одоо үгний одоо хүчээр бол шууд сайн төрөлд одоо төрчнө гэдэг бол бас одоо тийм 100% одоо баталгаатай зүйл бол байхгүй. Харин одоо бод сэтгэл хаосн чанар хоёрыг одоо бяцлах юм бол сайн төрөл төрнө гэдэг бол 100% одоо баталгаатай юм зүйл юм байна маа. За тэгээд За тэгээд энэ одоо чөлөө өчрөлийг одоо бяцлахсны дараачаар бол энэ насандаа одоо энэ насанд бол бид нар одоо удаан одоо байж чадахгүй төргөн одоо өхнээ гэдгийг бол бид нар сайн одоо бодож явах ёстой юм. Шийдэх юм бол бид нар одоо сайн одоо бодож байхгүй бол бидний энэ одоо хүний төрөл дээр бол ухамсар оюун санаа гэдэг бол агуу хэрэгтэй юм байж байгаа. Гэхдээ энэ одоо ухамсараа бид нар зөв юмд ашиглахгүй бол зөвхөн одоо энэ бол энэгээр одоо хүнийг одоо хуурам мэхлэх, шунах, уурлах, бусдад одоо хонцорнох ийм одоо нисвасын одоо эрхэнд оруулаад тэгээд энэ одоо сайхан одоо хүний тэр одоо ухамсараа бол муу юмд одоо ашиглаад байх юм бол хүн болсноос бараг адгуус болсон нь одоо илүү шахуу тийм юм. Тэгтээ зэрэг өнөөдөр одоо энэ одоо хүн болоод төрсөн ч гэсэн төрсөн ч гэсэн одоо бусдыг одоо ингээд хорлоод бусдыг бусдад одоо хорлолттой ийм юм одоо хийгээд байх юм бол энэ бол одоо маш одоо хорлолттой ийм юм хүн л хийж чадчихна. Адгуус бол одоо ийм хүн шиг ийм одоо хорлолттой юм ийм хийж чадахгүй шүү дээ. Жишээлх юм бол бар арслан энтер гэдэг бол Тэр одоо саяатай одоо хомстой одоо амтны одоо мах идэг юм. Гэтэл бол тэдгээр бол одоо өсөөд өсхийн эрхэнд бол одоо эрхэнтэл одоо амтны одоо барьж идэж ийм одоо байж байгаа болохоос биш. Одоо хүн шиг одоо ийм одоо бусад одоо хорлож байгаа тийм зүйл бол одоо биш юм аа. Тэгэхээр хүний одоо дотор бол хүний одоо ухамсар гэдэг бол цаашаа яваад бүр одоо дайм байлдаанд одоо хүргэж байна. Дэлхийд бол олон одоо дайм байлдаа гарсан. Энэ чинь юунаас болсон бэ гэхдээ зэрэг бол хүний одоо хүнээс одоо болсон юм аа. Тэгэхээр хүн одоо өөрийнхөө ухамсарыг энэ сайхан одоо ухамсараа ингэж одоо нисаасан эрхэнд оруулаад муу юмд одоо ашиглаад байх юм бол энэ бол илүү одоо харамсалтай юм зүйл. Тийм учраас аль чадах чинээгээрээ өөрийнхөө одоо энэ ухамсарыг бол сайн юмд одоо ашиглаж сайн тийш нь одоо чиглүүлэх нь бол илүү одоо чухал юм. За тийм учраас бид нар яг хөөхтэй дараа дараа төрлөө одоо сайн бодох хэрэгтэй. Дараа төрлөө одоо яг хөөхтэй зэрэг бол одоо бид нар муу зэнд одоо төрж болохгүй тийм ээ. Өнөөдөр бид хүн бидэнд бол биеийн сэтгэл гэж гурван юм байна. Тэгэхээр
Энэ би ихэс сэтгэл гурван болоод өөрийгөө инкрилэн барих үсний эрхэнд одоо оруулж болохгүй. Бид нар уудыг би гэж одоо байн гоо бодогдж байдаг. Тэгэхээр би гэдгийг бид нар юу гэж одоо ойлгох хөөхтэй зэрэг өөрийн одоо би цогц эдгээрээс одоо тусдаа нэг тийм одоо бодтой одоо нэг юунд ч одоо үл харгалцсан нэг тийм байга юм шиг ингэж одоо боддог. Тэгэхээр бидний одоо аюу тийм бухны одоо шашинд бол одоо юу гэж одоо үздэг вэ гэхдээ зэрэг бол бид нар одоо юм сүсгэлийг бол өөрийн одоо мөн чанараасаа одоо бүтсэн би гэдэг бол өөрийн мөн чанараасаа бүтсэн тэгээд өөрийнхөө одоо миний сэтгэл ихтэй зэрэг бол би сэтгэлээ одоо эзэмсэн ийм нэг тийм одоо би сэтгэлээ одоо эзэмсэж байдаг цаана нэг юм байгаа юм шиг өдөр ингэж одоо ойлгохдаг А тэгээд нэг хүн одоо наатай одоо уулзахтаа бол сэтгэл одоо их тийм одоо 5% байна гэж ингэж одоо хэлсэн. Тэгтэл бол нөгөө хүн би одоо миний сэтгэл их 5% байна гэж хэлсэн. Тэгтээ чиний сэтгэл гэдэг чинийх одоо яг чи миний сэтгэл гэдэг нь би гэж хаа байна уу гэдгийгсэн чинь бол энд байна гэсэн. Ямар хуу юм байна гэсэн чи нэг тийм дүгүргийн юм байна гэж ингэж одоо хэлжсэн. Тэгтэр хүний одоо сэтгэл дотор зүрхэн дотор бол сэтгэлийг нэг одоо тийм сэтгэлийг тавгу болгодог нэг тийм хүний зүрхэн дотор нэг тийм бүрэг юм байдаг юм шиг одоо ингэж одоо ойлгодог. Тэгээ би бол одоо хэлсэн. Тийм юм байгаа бол тэрийг яг одоо далаалаамын дээргээд одоо аваад ирэй гэж би одоо ингэж хэлж ирсэн. Та тийм учраас бол өөрийгөө одоо инкрилэн барих одоо үзэл. А мөн түүнтэй нэгэн зэрэгцээд бол бэд барих одоо үзэл. За тэгээд мөн одоо түүнтэй бидний одоо энэ бие цогц гэдэг бол бас үнэхээр юм одоо бүтцсэн юм шиг ингэж одоо боддог. Тэгтээ зэрэг бол одоо бодгалын бид барих, номын бид барих гэж байдаг. Бодгалын бид барих гэдэг маань бол бодгал гэдэг бол өөрөө би сэтгэлээс ангид нэг юм байна гэж одоо бодсон. Энэ одоо бодсон юм. Аа тэгээд номын бид барих гэдэг нь бол энэ бодгалын суур бас би цогц тэргүүтний бол үнэхээр юм одоо бүтцсэн гэсэн энэ одоо бодлоо юм. За тэгтээ та бүгд бол энэ бодсатын явдалд орох уу гэдэг номыг заавал одоо үзээрэй. Энэ их одоо чухал юм шүү. Яагаад гэвэл одоо бид барих, өөрийнхөө инкрилэн барих гэдэг ялангуяа тэр өөрийнхөө инкрилэн барих гэдэг үзлийг одоо арилгахын тулд бол одоо энэ бод сэтгэлийг одоо сайн судлах хэрэгтэй. Энэ тал дээр бол энэ одоо бодсат явдалд орох ном бол маш одоо чухал юм. Ялангуяа түүний одоо даяаны одоо бүлэг гэж одоо байж байгаа. За тэрэн дээр бол одоо энэ одоо бод сэтгэлийг одоо яаж баслах вэ? Тэр өөрийнхөө инкрилэн барих хүслийг яаж дарах вэ гэдгийг бол маш дэлгэрэнгүй одоо гаргасан байдаг тийм юм аа. Тийм учраас тэрийг одоо сайн үзээрэй. За тэгээд бид нар үхэд бол дараа төрөлд хэрвээ муузын төрчих юм бол 3 муузаа яваага 5 төрөх юм бол ямар одоо зовлон байх вэ? Бэрд төрүүл одоо яах вэ? Адгуулсан төрүүл яах вэ гэж. Тэгэхээр бид нар одоо ингээд одоо сансрын хүрд гэдэг одоо зураг байдаг. А тэрийн төрийн дотор бол одоо 6 зүйлийн амтыг бид нар төсөөлөн зурсан байдаг. Эдгэрийн тухай бол одоо авдэрмийн номын дотор бол маш дэлгэрэнгүй одоо байдаг. За тэгээд авдэрмийн одоо номын дотор бол энэ тухай одоо дорж там буюу одоо бодгоо ягийн доошоо одоо ингээд олон одоо бэрийн олон одоо бэрийн одоо доор бол одоо там байдгаа гэж ингэж одоо номсон байдаг. Тэгэхдээ зэрэг бол өнөөгийн одоо өнөөдөр бол одоо дорж дэлхий бол одоо бүрэнхий ухраас бол одоо яг тэр одоо очир суурингаас одоо цаашаа явахтай тэр дэлхийн бөмбөсгөөс одоо цаашаа гараа явчихна. Тэгэхдээ яг тэнд одоо тийм там ам гэж одоо бодтой юм байна уу гэвэл бас одоо хэцүү юм. Гэхдээ тэр одоо авдрын номонд одоо номлсон тэтгэр зүйлүүдийг бол бүгдээргээ одоо яг үгчлэн одоо хүлэн зөвшөөрөх бол албагүй. А тухайн үеийн одоо бас шашин ном сургаал тухайн үеийн одоо хүмүүс тааруулж одоо номлсон тийм зүйлүүд зөндөө одоо байдаг. Хамгийн гол юм одоо юу ихтэй зэрэг бол бурхан багшийн одоо айлдсан. Энэ одоо хоосон чанарын одоо номлол тэр гол нь одоо бурхан багш бол дэлхий одоо ямар хэмжээтэй байна, ертөнцийн одоо ямар зүй тогттой байна, шашин номлохоор номсорлон ирээгүй. Хамгийн гол нь бүх одоо амьтны одоо хүмүүс тааруулж одоо номлсон тийм зүйл. Тэр гэлэрүүлэх одоо энэ төлөө одоо айлдсан. Гэнтийн одоо юу ихтэй зэрэг бол бурхан багш ямар одоо үнэн байна уу, ямар байна вэ гэдгийг л одоо ажиглах нь одоо чухал юм аа.
За тэгээд тэр одоо дөрөн одоо үнэн дотроос мөрийн одоо үнэн гэж байгаа. Мөрийн үнэн гэдэг нь одоо гол нь одоо юу юм бэ? Ямар одоо үнэн бол бүх юм сүсэгдлийн одоо зөв тогтмол байх уу? Ямар байна вэ гэдгийг л. Тэгээд түүнийг одоо бясгасаар угаад хоосон чанарыг яг одоо нүдээр харж байгаа юм шиг одоо их танаад эрэхтэй зэрэг бол мөрийн үнэн гэдэг бол тэндээс одоо эхэлдэг юм аа. Аа да дээ. Чайгийн За тэгээд энэ хүү одоо яг хоосон чанарыг их тонсон ийм одоо үзэл төрөх юм бол бид нар одоо энэ одоо ертөнцийн юм одоо олонгоос болвол ер нь одоо ангиж авч болно гэж ингэж одоо ойлгодог. Тэгээд бид нар одоо энэ одоо хоосон чанарыг одоо бяцлахж байгаа нь бол юуний төлөө юм бэ гэхтэй зэрэг бол Исмансыг одоо арилгахын төлөө юм. А гэтэл бол төсвүүдийн номонд бол юу гэж байдг хөхтэй зэрэг бол Энэ одоо самади бяцлагыг одоо хийгээд тэгээд одоо нисансыг одоо ингэж дарах ийм зүйлийг одоо номлодог. Гэхдээ самадыг одоо самади бяцлагыг хийсэн төдийг орол нисансыг одоо бүрэн арилгаж бол чадахгүй. Яагаад гэвэл нисансын цаад ёзоор одоо мунхаг байдаг. Тэр мунхыг одоо юугаар одоо арилгах юм бэ гэхдээ зэрэг бол шүтэн барилгын одоо барилгыг одоо ойлгож түүний шүтэн барилгын хүчээр хоосон чанарыг одоо ухаарад тэгээд хоосон чанарын одоо ухаарлаар бол тэр одоо Нисвасын одоо ятар бас мунхыг одоо арилгах юм одоо ёстой байдаг. Энэ дишамд нөмөчөн юм бол жигсэл таар гэж болов. За тэгээд Нисвасын одоо бүгдийн одоо язарнууд юу хэвчтэй зэрэг бол одоо бэд барих энэ одоо мунхын одоо үзэл юм а гэдгийг бол төвд орохын ном дотор одоо маш тодорхой одоо айлсан байдаг юм юм. За тийм учраас бол ном чухал дээд буюу бурхны ном гэдэг бол юу хэлэх хэвчтэй зэрэг мөрийн үнэн болон хорхийн үнэн одоо хоёр юм. За энэ одоо мөрийн үнэн хорхийн үнэн гэдэг хоёр бол одоо яг мөн чанар нь одоо юу юм бэ гэдгийг ясчлан одоо ойлгох юм бол тэр цагт бид нар одоо бурхны шашин гэдэгт бол жинхэнэ одоо итгэж одоо болно. Тэгэхдээ зэрэг энэ хоёрын хоёр л одоо энэ эдгэрийг одоо номсон энэ номсон жинхэнэ одоо үнэн байна уу ямар байна вэ гэдгийг бид нар харах хэрэгтэй тийм юм аа. За тэгээд дараа төрөлтөө одоо муузын төрөхгүй байхын тулд яах ёстой вэ гэхдээ зэрэг бол үүлийн үрийн одоо аавал орхитыг ялчсан одоо хэрэгжүүлэх хэрэгтэй юм аа. За түүний дараагийн шүлэгт нь бид нар одоо гэгээрэлд төрөхөд бол ганцхан төрөл дээр одоо гэгээрэлж чадахгүй. Тийм учраас олон төрөл дамжих хэрэгтэй. За тийм учраас бол дараа төрөлд одоо бидний муу төрөлд одоо төрүүлдэг юм юу гэхтэй зэрэг бол урд хураас нүгэл хилэнц байдаг. Тэр одоо нүгэл хилэнцийг дөрвөн хүчийг бүрдүүлэн дамжлах хэрэгтэй юм. За тэгээд буйныг нүглийг одоо яаж арилгах вэ гэхээр нүглийг арилгах гол арга нь бол буян байдаг. Буян хийж үз нүглийг одоо арилгадаг юм байна шээ. За тэгээд дөрвөн хүч бол одоо нэг сөгөөхийн хүч а урд хийсэн нүгэл хилэнцээсээ одоо буцхын хүч а ёрөндгийн хүч шүтээний хүч гэж юм одоо дөрвөн хүч одоо байдаг. Тийм учраас бол хамгийн гол нь одоо юу гэхтэй зэрэг бол урд хийсэн нүгэл хилэнцээ одоо буруу юм хийжээ гэдгийг одоо сайн ойлгоод хойшо дахиж ийм нүгэл хилэнцээ одоо хийхгүй гэдгийг одоо сайн одоо бодох. А тэгээд одоо их гол ёрөндөг нь бол буян одоо хийх ийм юм. Тийм учраас энэ дөрвөн хүчийг одоо бүрдүүлж ингээд одоо нүгэл хилэнцээ одоо намжлах хэрэгтэй. Одоо энэдээс болоод баг төрөлхүйтийн номын хөрөөнүүд ингээд үсэж байна. Одоо дунд төрөлхүйтийн номын хөрөө рүү одоо орж байна. За дунд төрөлхүйтэнд хамгийн гол нь одоо юу хэрэгтэй зэрэг бол гол нь юуг арилгах гэдэг юм бэ гэхдээ үүд дисцвансын ихээр одоо төрөл авдаг энэ одоо байдлыг бол одоо зогсоох гэдэг юм аа. За үүн дээр бол их бүтэрийн зэрэгт одоо юу гэж гарч байдаг вэ гэхдээ зэрэг одоо 8 зовлонг одоо бяцлагах 6 зовлонг одоо бяцлагах 3 зовлонг одоо бяцлах хэрэгтэй. Энэ одоо орчлонгийн одоо гемий бол олон талаас нь одоо бяцлагдж байдаг. Бяцлах ёсыг номсон байдаг. Тийм учраас тэтгэрийг одоо сайн мэдэх хэрэгтэй байдаг. За энэ дотор бол гол нь одоо дөрвөн үний үүднээс зовлонгийн гемийг одоо сайн бодох хэрэгтэй. А тэгээд бүхэн гарахын одоо үнний одоо хүчээр бол орчинд яаж эргэлдэж байна уу гэдгийг сайн бодох хэрэгтэй. Тэгээд орчингийн ядгарыг таслах хэрэгтэй гэдгийг номсон байдаг. За түүний дараа бол их төрөлхүйтийн номын хүрээ. Их төрөлхүйтийн номын хүрээний одоо хамгийн гол нь юу гэхтэй зэрэг бол бод сэтгэл юм.
Тэгэхээр бодис сэтгэл гэдэг бол маш одоо чухал. Зөвхөн одоо нэг ирэх маань уншсан ч гэсэн тэрийг бодис сэтгэлийн одоо үднээс унших юм бол агуу их одоо боён хураадаг. А бодис сэтгэлээр одоо эзлэгдэхгүйгээр зөвхөн одоо магадгахын сэтгэлээр одоо эзлэгдээд маанийг одоо хэдэн бом одоо уншсан ч гэсэн тэр нь бол бурхны утгыг одоо олох юм уу шатхан болж чаддаг. А мөн одоо зөвхөн одоо энэ насны одоо тухай бодоол маань одоо унших юм бол тэр бол одоо яг боён одоо болно. Гэхдээ тэр нь бол дараа төрөлд одоо тус болно болох уу гэдэгт бол одоо эргэлзээтэй тийм байгаа юм аа. А харин бодис сэтгэлийг одоо үүсгээд хийсэн бүх буян бол төгсөнгөөсөн бурхны утгыг одоо олох юм уг шалтгаан болдгоо тийм. Тэгэхээр энэ үед бол бодис сэтгэлийн явдлыг одоо явдд орохын номыг үзэх нь бол маш их одоо чухлаа. Тэгэхээр эхлээд бол бодис сэтгэлийг одоо ингэж бодохтай зэрэг энэ бол үнэхээр юм одоо агуу юм байна. Ийм одоо мундаг юм ийг бол би бодож бяцлах чадахгүй байхаа гэсэн одоо бодол төрхөр байдаг. Гэвч одоо бодис сэтгэлийн явдд орохын номыг одоо ингэж үзээд судлаад эхлэхтэй зэрэг бол үгүй энэ бодис сэтгэлийг чинь одоо бодож бяцлахж болох юм байна гэсэн ийм одоо итгэл бол яхаан аргагүй одоо төрдөг юм шүү. Та түүний дараа бол одоо гэгэрэлд одоо хүрэхэд их хөлгийн замаар одоо гэгэрэлд хүрэхэд бол 6 одоо бэлгээр амьд гэж байдаг. Тэрний тухай бол одоо гарч байгаа. Хамгийн ихдээ өглийн одоо бэлгээр амьд. Өглийн бэлгээр амьд дээр бол биеийн өглөг, эд таварын одоо өглөг, номын одоо өглөг, аюулгүйн өглөг гэж одоо байдаг. Тэгэхээр бид нар одоо 6 цагийн одоо багшийн юг үзрийг одоо бяцлах гэж байдаг. Тэрэн дотор бол гардаг өөрийн одоо би төгсөлтөл 3 цаг хураасан буйны чуулган энэ төрөө одоо амьтанд одоо зориулъя гэж ингэж одоо боддог. Тэгээд түүний дараа шагшаавуудын одоо суртхаа, шагшаавуудын суртхаал гэд суртхаал дотор бол бас л одоо 3 янз одоо байдаг. За тэгээд түүний дараа бол төвчээрийн одоо бид нэгээр амьд. За төвчээр гэдэг бол хамгийн гол нь одоо хөө хуйхтээ одоо зүрэлдэг. За тэгээ түүний дараа бол одоо хичээнгүй. За хичээнгүй гэдэг нь бол одоо буйны одоо номонд болон одоо бурхан одоо сайн юмд одоо хичээхийг бол одоо хэлээд байгаа тийм юм. За түүний дараа бол одоо даяаны одоо бэлгүүр амьд гэж байгаа. За даяаны бэлгүүр амьд гэдэг нь бол самади одоо бясалгалтай одоо холбоотой тийм юм. Сэтгэлийн одоо яг нэг юмд одоо төвлөрүүлээ, жинхэнэ тогшрох тэргүүтэн бясалгын бүх одоо алдаа бүх одоо гэмүүдийг одоо арилгаад тэгээд алгуур одоо ингэж хүчтэй одоо бясалгасаар аваад хамгийн сүүлд нь одоо жинхэнэ тогшрох тэргүүтэн одоо байхгүй болоод тэгээд өөрийн одоо бие болон сэтгэлд одоо тэр маш их содлохын одоо амгалан гэдэг одоо зүйл болоод ингэ төрөөд эрэхтэй зэрэг болоод одоо энэ одоо самади бясалгал одоо төрлөө гэж ингэж үздэг юм аа. За тэгээд түүний дараа 6 дугаарт нь бол бэлгүүний одоо чандад хөрхөө байдаг. Бэлгүүний чандад хөрхтэйэр бол хамгийн гол нь хоосон чанарыг онсон одоо бэлгүүн бол гол юм. Да бид нар одоо энэ одоо хүний одоо энэ бас гайхамшигтай ухамсараар бол гол нь одоо бид нар бол хоосон чанарыг одоо сайн бодож явах хэрэгтэй юм аа. Да тэгтээ зэрэг ихтэйд бол бид нар одоо дөрөн үннийг одоо сайн ухаараад дөрөн үнний одоо 16 одоо ялгамжаа гэж байдаг. Тэдгэрийг одоо сайн одоо ойлгох хэрэгтэй. За тэгээ тэн дээр бол ихтэйдүүд бид нар одоо хамгийн ихтэй мөнх усыг одоо бяцлах хэрэгтэй. Мөнх ус гэдэг нь юу хэлэх хөөхтэй зэрэг бол бүх юм одоо төрөх одоо эвдрэх гэдэг. Төрөх эвдрэх гэдэг хоёр бол яг л одоо нэг л юмний одоо хоёр тал юм байгаа юм. Нэг юм одоо эвдрэхэд нөгөө юм одоо төрж байдаг. Тэгэхээр зарим одоо тогтсон тал дотор бол ихтэй төрөөд дараа нь одоо оршоод тэгээ сүулт нь одоо эвдэрдэг гэж ингэж одоо үздэг. Гэтэл бол одоо дээд тогтсон таалд бол юу гэж одоо үздэг хөөхтэй дараа юм суцгад агшин агшнаар одоо эвдэрч байдаг. Агшин агшнаар эвдэрч байхад агшин агшнаар одоо төрж байдаг. Тийм учраас төрөх эвдэрх хоёр бол нэгэн зэрэг юм аа. Нэг одоо үйлдэл юм аа гэж ингэж одоо номсон байдаг. Тийм учраас бол энэ одоо мөнх ус гэдэг одоо ойлголтыг сайн одоо бодож бясах хэрэгтэй юм аа. За тэгэхээр бүх одоо юм сүзэгдэл бол дандаа одоо уг шалтгааны ихээр одоо өөрчлөгдөж байдаг. Тийм учраас уг шалтгааны одоо эхэнд байдаг гэж ингэж одоо ойлгож байна. Тэгэхээр бид нар бол одоо ямар юмний одоо ямар уг шалтгааны эхэнд байна вэ гэдэг зэрэг бол энэ одоо төрлийг бол үйлээр авсан. Үйлсэн цаана ямар эхэнд байдаг юм бэ гэхээр нисвас тэр нисвас нь бол мунхын одоо эхэнд байдаг тийм юм. Тийм учраас бид нар бол мунхын эхэнд байна гэж ингэж одоо ойлгож байна.
За хаосан чарын одоо үйлс одоо байхгүй бол зөвхөн одоо төвлөрсөн тим одоо бэлтгэл төдийгөр бол одоо орчингийн ядарыг одоо тасч чадахгүй юм аа гэж ингэж одоо намлж байгаа юм. Тийм учраас эхлээд хаосан чанарын тухай бол сайн одоо сонсож ойлгоо. Тэгээд нэг одоо дахин дахин одоо санаж бяцлагаад тэгээд эцэст нь одоо түүнийг юм бол тэр одоо ойлгож мэдсэн дахин дахин одоо бяцлахад дадуулснаар болоод орчингийн ядарыг одоо таслах юм аа. За тэгэхээр одоо бяцлагад дотор бол хоёр янз байдаг. Ажиглан одоо бяцлага. Тэгэхээр ажиглан бяцлагыг одоо сайн хаосан чанарыг бол ажиглах одоо бяцлагаараа бол бяцлага. Тэгэхээр ажиглан бяцлагал төвлөрн бяцлагал гэдэг энэ хоёрыг бол сүлд нь одоо хослон барилдуулах хэрэгтэй. Үүнийг бол амьрлан оршихуй болон үлэм хүчгүй хоёрыг одоо хослон барилдуулах гэж ингэж одоо хэлж байгаа юм аа. Тэгэхээр одоо хамгийн одоо гол тэр нисвансыг одоо дарддаг хамгийн гол эрдэмтгэний үхтэй зэрэг бол амьрлан оршихуй болон үлэм хүчгүй хоёрыг бол хослон барилдуулахыг одоо барилдсан тэр одоо зам мөрийг өөрийг одоо үндсэнд бий болгохыг бол хэлж байгаа юм аа. За тэгээд цаашдаа одоо тарны ёс одоо орж байна. Тарны ёсыг одоо бяцлахад ч гэсэн эдгээр одоо зам мөрүүд бол бүгд одоо хэрэгтэй учраас энийг бол их хөдөлгөний одоо нийтийн зам мөр гэж хэлж байгаа юм. Содор тарны хоёроор одоо явхад хоёуланд нь одоо хэрэгтэй зүйл юм. Тийм учраас тарны ёсоор ороход ч гэсэн хамгийн эхлээд бол магад гарахын сэтгэл бод сэтгэл хоосон чанарын үйлчлэл гэдэг энэ гурав бол зайлшгүй одоо хэрэгтэй. За одоо ерөөлийнхөө одоо хэсэг рүү бол орж байна. За тэгээд одоо эцэст нь бол ерөөл одоо тавиад тэгээд энэхүү номыг бол одоо бог зонхоо одоо зохиосон юм аа. За ингээд бол одоо бодмирийн зэргийн одоо хураангу утга гэдэг энэ одоо номыг бол товчхон одоо тайлбарлах юм бол ийм байна. За тэгээд та бүгд одоо одоо цаг зав одоо байгаа усуд бол их бодмирийн зэргийг заавал одоо үсэх хэрэгтэй шүү. Ламинд их бодмирийн зэрэг гэдэг бол маш одоо чухал шүү. Ялангуяа түүний одоо хамгийн төгсгөлийн одоо хэсэг болох үлэмж их одоо үлэмж үсэх үе гэдэг одоо хэсэг байгаа. Хаосн чанарыг одоо номлсон тим одоо хэсэг байгаа. Тэгэхээр энийг одоо үзэх үедээ бол тэр одоо заваа ширвийн одоо тайлбар, заштагчин, өмнөжгийн тайлбар одоо гом барвсал. Тэгээд дээрэс нь одоо дангай тэгшит юм боо гэдэг ийм одоо номнуудыг бол нийлүүлээд сайн одоо үзэх хэрэгтэй шүү. За тэгэх юм бол энэ хаосан чанарын одоо үзэл гэдгийг бол ойлгох ийм одоо хэмжээнд бол одоо хүрнэ. За тэгээд богдламын одоо ерөөл тавьсан шиг одоо ямарваа нэгэн одоо энэ өөрийнхөө үдсэн судалсан зүйлэн болвол дөрөн одоо ухааны одоо үүднээс бол дахин дахин одоо ажиглаад тэгээд өөртөө одоо сайн дадуулан одоо дахин дахин одоо бяцлагаад ингэх юм бол заавал одоо бид нар бол үр дүнгийн одоо үзэж чадах юм одоо зүйл байгаа юм шүү. За тийм учраас та нар тэндээс одоо асуулт байгаа бол тэгээд та нарын одоо энд байгаа усуудаас асуулт байна уу? Хамгийн ихний одоо асуултаа эхэлье. Question, no. Эхлээд энэ одоо заалан дотор дарамслаад ирсэн одоо хүмүүсээс бол асуух асуулт байна оо гэж. Болгоч таны энэ өдрийн амглан айлтгая. Тэгээ таны номын өргөнөөс таны ном сургаалыг сонсох боломж олгосон нийт Монгол цөцгөн монголчуудынхаа өмнөөс талархал илэрхийлье. Тэр дотроос танаас асуулт асуух боломж олсон миний хувьд маш их талархалтай баяртай байна. Танаас тэгээд ингээд нэг асуулт асууя. Ёс суртахуунлаг сайн хүмүүс сүсгтэй ба сүсэггүй гэдээ хоёр янз байдаг. Тэдгээр хоёр төрлийн хүмүүсийн ялгаа нь ирээдүйн амьдрал болоод оюун санааны хөгжилд нь хэрхэн илэрдэм болоо. Танд баярлалаа. Умар нэгтэй сүгэний хөшөш шуга юм сүгэ цавчны чиват мөхөй тэгээ кокорабанага гацч юуёс. Тэнцэн дэстэш юуёс. Тэний чир ани ми манла
아니 세바 삼보다 아니 지는 여름 주성 아니 대바지 이어리스 아니 진주나네네 최대 대바 유미기 한 차벌 이어리스 아니 미 진주나네 다 마음과 마음이 미치다 아니 아 선도 예주 예주 토나 아니 차벌 준비를 하는 거예요. 그래. 그래. ямар ялгаа байна гэж байгаа юм бэ? За энэ бол ер нь энтхэгт одоо эртний одоо олон мянган жилийн одоо өмнөөс эхлээд бол одоо одоо эртнээс бол байсаа энтхэгт бол одоо тодорхой нэгэн шашинд одоо сүсэг бишрэл одоо байхгүй боловч байхгүй боловч одоо ёс суртахуунтай тийм хүмүүс бол байсан. Тэгэхдээ зэрэг болоо түрүүний одоо хэлсэн шиг одоо энэ шашинд одоо сүсгтэй одоо усуд бол бүгдээрээ одоо өөр өөрийнхөө одоо шашин номлолын дагуу бол одоо 10 харан нүглийг одоо төвчих тэргүүтэн ийм одоо үзэл баримталтай байдаг. За тэгэхдээ зэрэг тодорхой нэгэн одоо шашинд одоо сүсэхгүй ч гэсэн одоо тэгээ өөрөө одоо тэр хүн өөрийнхөө одоо ёс суртахууныхаа одоо хүчээр өөрийнхөө одоо тэр сэтгэлийнхээ одоо хүчээр бол одоо хүний насыг бол сайн одоо явдлаар одоо өнгөрөөдөг бусдад хорлдог үе тийм сайхан сэтгэлтэй ийм хүнийг бол одоо хүн бол байсан. Энэ бол ёс зүй гэж одоо хэлдэг. Энэ ёс зүй гэдэг үг бол эртнээс одоо эдгэхт бол байсан одоо ийм үг юм аа. That question, second question. За тэгээ дараагийн одоо асуултыг бол асуугаарай. Гол нь бол одоо эдгээр одоо хүмүүст ёс суртахуун адилханд одоо ёс суртахуунтай байх юм бол тэр одоо юу нь бол ижлэхэн одоо гарна гэж. Цаанаас одоо заалаа цасуултаа тавиарай гэж байна. За боловсролын асуудал нь Монгол улсын хүндхэн асуудлуудын нэг болоод байна. Барууны боловсролын системийг дуурайх хандлага давамгайлах боллоо. Та манай боловсролын тогтолцоог ямар байхыг зөвлөх вэ? Чүүд яваа шаардлага. За энэ асуулт их сайхан асуулт байна. Нэ анда чиг замлын монгол нэ юм яа. Би олон одоо дэлхийн олон оронд бол очиж олон сайхан хүмүүстэй уулзч байсан. Читэн education сэдэд да. Да ер нь энэ боловсрол гэдэг бол ерөөсө энэ дэлхий дээр бол хамгийн одоо чухал зүйл одоо болж байгаа. Нүшөө чиг замлын. За тэгээд энэ бол анх ихдээ одоо барууны орноос бол одоо дэлгэрсэн. Ганда чиг симптом же будет тени. Да, тэгээд симптом совжиг яг гэж как ямар. Гэхдээ одоо тэр барууны босрол дотор бол одоо сэтгэлийг одоо засварлах. Аа, сэтгэлийг одоо засах ийм одоо сургаал бол нэх одоо их одоо байхгүй. Аа, гэхдээ тэгэхээр зэрэг бол бидний хувьд бол босрол гэдэг дээр бол одоо энэ дээр бол одоо юу одоо нэмэх вэ? Тэгэхээр гадны одоо босрол бол барууны одоо орноос бол үүссэн юм одоо юм аа. Та тэгэхээр энэ одоо барууны одоо босрол бол гадны талын одоо энэ юм сүсгэлийг одоо судлах, тэтгэрийг одоо хөгжүүлэх ийм зүйлүүд бол голлон одоо харсан одоо ийм одоо зүйл юм. А гэтэл бол энэ одоо босролын одоо үр дүнд одоо гарч байгаа тийм одоо нөгөө эсрэг тал нь одоо юу байна вэ гэхдээ зэрэг бол маш одоо олон энэ замбууд төвдөр бол одоо юм одоо олон тийм асуудлууд гарч ирсэн. Эдгээр бол цөмөрөө хүний одоо хийж бүтээсэн одоо ийм одоо асуудлууд байна. Тэгэхээр зэрэг бол маш одоо олон хүмүүс бол одоо шинжлэх ухаан одоо хөгжсөн ч гэсэн тэтгэрийг бол одоо бас буруу зүйлд одоо ашиглаад ингээд олон тийм одоо гэмтээ одоо болохгүй тийм зүйлүүдийг бол гаргаж ирж байна.
Энэ одоо уушиг нь одоо юу байна вэ гэхдээ зэрэг болвол тотоо сэтгэл рүүгээ одоо харна хандлагуугаар зөвх дандаа одоо гадд гадгшаа одоо харсан энэний одоо гэм юм аа гэж би одоо ингэж одоо бодож байна. Тийм учраас бол энэ одоо босвол нь бол зөвхөн одоо гадны тал руу чиглэсэн байдлаар бол хангалтгүй гэж ингэж бодож байна. Тийм учраас тэн дотор бол сэтгэл гэдгийг одоо яаж засварлах юм? Сэтгэлнийг одоо яаж хүнлэг өнгөрөнгөө одоо болгох юм? Сэтгэлийг яаж одоо одоо амьдлангуу номхон зөөлөн одоо болох юм бэ гэдэг ийм одоо зүйл бол босрал заавал одоо орох хэрэгтэй гэж ингэж одоо бодож байна. Тэгвэл энийг бол заавал шашинтай одоо холбох хаалгагүй. Тийм. Одоо бурханы шашинтай одоо холбоод мөрөл одоо сайн одоо холбохгүй байсан ч гэсэн шинжлэх ухааны одоо үүднээс бол энийг бас ингэж одоо орооч болно. Өнөөдөр шинжлэх ухаанд ч гэсэн одоо хүний сэтгэл гэдэг бол маш чухал юм аа гэдгийг бол намссан байна. Тийм учраас сайн сэтгэл байх юм бол түүний одоо ихээр бол одоо хүмүүсийн нийгэмд одоо амжирхаж ирж байна. Муу сэтгэлтэй байх юм бол нийгэмд одоо зовлон та юм одоо ирж байна гэдгийг бол шинжлэх ухаан ч гэсэн одоо батлж байгаа. Тийм учраас энэ одоо босрал дотор бол одоо энэ одоо бодлын шашинд одоо байж байгаа тэр сэтгэл судлал да тэгэл ялангуяа тэр одоо шалгадаг ухааны одоо нотлох ухааны одоо судалгаа энэ бүгдийг одоо ингэж оруулах илүү одоо чухал юм болов уу тэгээ зөвхөн одоо гадна талын одоо юм сүсгэдэг одоо судлах төдий биш а тотоод сэтгэлийн одоо энэ босралыг бол ялангуяа сэтгэлийн одоо хүмүүжил сэтгэлийн одоо босрал тэрийг одоо их чухалчлан их юм болов уу тийм э гадна талын юм хичнээн сайхан хөгжсөн өгчтэй байсан ч гэсэн одоо сэтгэл тотоо сэтгэлтэй хямралтай ийм одоо уус орон хүмүүс одоо их байна шүү дээ. За дараагийн асуулт. За сайн байна уу? Далайн өвч маань монголчуудын одоо дэлхийн бодлын замд орулсан хувь нэмрийг одоо юу гэж дүгнэх вэ? Юу гэж хэлэх вэ? Энэ талаар асуух гээ. Өчигдөр одоо ярьсан шиг юм аа. Одоо өнгөрсөн одоо олон зууны одоо зууны бараг 1000 гаруй жилийн одоо энэ одоо түүхэнд Монгол монголчууд бол одоо нийт одоо бурхан шашин ялангуяа одоо энэ богд ламын одоо шашинд бол агуу их үүрэг гүйцэтгсэн шүү. Би одоо нэг одоо түүх ярья. Урд нь одоо манай төвдөд одоо бидний одоо өмнө үед одоо яг миний одоо өмнө үед Сэргэнд орж чан гэж одоо лам байсан. Одоо маш одоо их үнэхээр юм одоо тийм одоо өмтөр эрдэмтэй тийм одоо хүн байсан. Гэхдээ эхнэртэй одоо хүн байсан боловч маш одоо эрдэмтэй хүн байсан. За тэр хүнээс бол хүмүүс одоо янз бүрийн одоо юм одоо асуудаг байсан. За тэр хүн бол өмнө одоо суусан сууж байгаа одоо хүмүүсээс бол нэг их тийм одоо онцгой асуулт асууж чадаагүй тэр хамгийн ард нь одоо нэг монгол хүн сууж байсан. Тэр хүнээс бол нэг одоо асуулт бол асуусан байна. Тэгээ тэр хүн тэр ард талд байгаа одоо халсан толгойтой хүнийг нааш суулгалаа гэж ингэж одоо хэлсэн байдаг. Ардлын одоо дөрөвчин толгойтой хүнийг бол нааш суулгалаа гэж ингэж хэлээд өмнө нь одоо суулгаад маш одоо их одоо анхаарсан байдаг. Тэгээ энэ бол одоо жишээ юм аа. Тэгтээ зэрэг бол өмнөр нь одоо олон тийм одоо мундаг одоо хүмүүс одоо байсан боловч тэдгээр дотроос болоо тэр одоо тэр ламын одоо асуултанд бол хариулсан хүн бол гараагүй. Гэтэл одоо ард нь байж байсан нэг одоо монгол хүн бол одоо тэр асуултанд маш сайн одоо хариулсан. Тийм учраас тэр дөрөвчин толгойтой хүнийг найсан суулгаа гэж ингэж одоо хэлсэн байдаг. Тэгэхээр би одоо энтэй одоо ажиллахаа өчигдөр бид нар одоо ярьж байсан. Монгол төвдүүд л юу гэж одоо үсэж байсан бэ гэхдээ зэрэг бол Монголоос ирээд одоо ном үзэж байгаа бүх улсууд цөмөрөө одоо эрдэмтэн хүн юм хүн байх ёстой гэж ингэж одоо төвдүүд тэгж ойлголт төртөл бол монголчууд одоо ном үзсэн юм одоо байдаг. Шинэ хэм бол одоо гүмбэн одоо миний төрсэн одоо гүмбэн хэмтэд бол одоо маш одоо олон одоо монголчууд байсан. Ихэнх нь одоо монголчууд төвдүүд их цөөхөн байдаг байсан. За тэгээд төвдийн одоо төв нутаг үүсэнд одоо хүрээд ирэхээр зэрэг бол ихэнх сайн одоо номтой Навтай гэвчнэр бол яг амдуу хамбаанаар одоо байдаг монголчууд арай цөөхөн байдаг байсан. За тэр бол яагаад тэгж байгаа юм бэ гэхдээ тэр бол Монголоос одоо аслагдсан одоо нутаг байсан учраас бол төдийлөн олон хүн одоо ирч чаддгүй байсан байх.
Тэгэхээр та одоо тань жоо нөө жагрыг бордоо гэж одоо хүм байсан шүү дээ. Гомгийн гом дасангийн одоо гэвш байсан. Жагрыг бордоо гэж одоо хүм байсан. Та гэх мэт юм одоо ийм маш одоо цөөхөн одоо хүн одоо байсан. За тэгээд гиген гиру чэнэ. Таанда ганда чөвлөдө юуду ганда самбар. За тэгээд яг нь ер нь одоо төв нутгийн одоо усуд бол маш их одоо ном одоо ном үздэг ийм одоо байсан. Тэгээд бол ганд нь тэваад одоо сууж байсан усуд бол заг нутгаас одоо маш их одоо олон байсан тийм юм. За тэгэхээр одоо монголчууд бол бурхны одоо шашны одоо энэ одоо ном сургаад бол маш их одоо хөв үүрэг одоо гүйцэтгсэн одоо усуд шүү. Чөпсэн гэтэг одоо хүн болвол одоо Монголын одоо маш олон одоо мянган зам нарыг одоо алсан гэсэн ийм одоо түүхийг би одоо сонсч байсан. Тэгэхдээ зэрэг бол энэ бол одоо Монголын шашинд бол маш их одоо арамсалтай зүйл одоо юм. Тэгэхээр одоо та нар одоо сайн одоо хичээх хэрэгтэй. Зөвхөн одоо зам нар төдий биш энгийн одоо суудаж гисэн та нар одоо сайн ном үзээрэй. Тэгээд одоо ялангуяа чойрын ном төр одоо ном хайсцаг номыг одоо сайн үзээрэй. Өнөөдөр одоо энтгэхт бол бас энгийн одоо ус одоо ном үзээд тэгээд одоо дагс тааж байгаа ном хайцж байгаа зүйлүүд бол их одоо ирж байгаа. Тэгэхээр тэр одоо гүн гүнзгий номыг үзүүлэхийн тулд үзхийн тулд хамгийн эхлээд лориг дагрыг буюу одоо хумсар болон нотлохын ухааны одоо номлол байгаа. Тэдгэрийг бас сайн одоо судлаарай. За дараагийн асуултаа асууя. За асуулт асуух боломжийг олгосон 7-агчтай болон ламын гээ Монгол сүнчи төрөмс байгууллагын хамт олон талхарснаа илэрхийлж байна. За миний асуулт бол техник технологи хөгжлийн хэрээр хөгжхийрээр хүн төрөлхтөнд сөрөг зүйлс маш ихээр бий болж байна. А энэ асуудал нь гарцаагүй тохиолдох зүйл үү эсвэл сөрөг зүйлсээс ангид хөгжих боломжтой юу талаар та надаа хариулт өгнө. Тэгэхээр сүүлийнхийг сайн ойлгосонгүй дахиад хэлдэг. За энэ асуудал нь гарцаагүй тохиолдох зүйл үү эсвэл сөрөг зүйлсээс ангид хөгжих боломжтой юу? За тэнийг бол ер нь би өрт нь баг одоо хариулцсан юм байна. Бид нар одоо мэдлэг боловсрал одоо байсан. Байсан төдийгөр бол нэг талаас бол зөвхөн одоо гадны имийг одоо бодоод байх юм бол одоо шийдэх юм бол одоо барууны одоо европын одоо орнд чи соле гээ яг яруу сунгууд юм байна. Одоо нүүрс уул уурхай одоо ингээд одоо голлон одоо хөгжөөд ирэхтэй зэрэг гэтнийэр үсэмэнди комбата ишу комбата та ер нь бол барууны одоо оронд бол энэ шин одоо босролтыг одоо гаргаж ирсэн усууд нь бол хэнштийн шашны одоо сүм хийдүүд одоо байдаг. Тэгээд тэр нь бол алгуур одоо цаашаа одоо хөгжиж байгаа. Тэгээд зита зүтэди тэгээд мөн тэр нь цааш нь одоо хөгжөө тэгээд одоо отон орон одоо судлал тэргуутан бол маш одоо хөгжсөн. Тэгээд түүн дээр одоо тулгуурлаад бол одоо шинжлэх ухааны одоо энэ одоо сургуулиуд бол одоо үүссэн юм байдаг. А тэгээд тэр одоо эрдмийн одоо энэ сургуулиуд нь бол зөвхөн одоо сүм хийдүүд болон одоо тэр одоо гэсэн ма тэргуутан одоо тэдгэрийн одоо хангалтгүй одоо байсан учраас бол сүүлдээ тэр одоо сургуулиуд нь сүм хийдээс одоо ангид ялгараад ингээд одоо тусдаа одоо болоод ингээд одоо гараад ирсэн. А гэтэл бол тэгээ тэндээс бол юу одоо үлдсэн бэ гэхдээ зэрэг бол тэр одоо хүнлэг инэрэнгүй байх тэр сайн явдал ёсортхоныг одоо голлох тэр зүйл нь бол сүм хийдээ одоо үлдээд а зөвхөн одоо тэр одоо юм сүсгдгийг одоо судлах тэр одоо гадна талын одоо босралтын одоо сүлүүд нь бол
одоо тусдаа одоо ихтэй сургууль одоо болоод ингээд ялгараад одоо гараад ирсэн юм байна. Тэгээд энэ байдлууд алхуур одоо явсаар байгаад нөгөө нэг одоо сүсгэлдэг, мишрдэг одоо шашин номыг одоо анхаардаг хэсэг нь бол ингээд одоо цөм хийд одоо үлдээд ингээд алдагдаад зөвхөн одоо орчин цагийн одоо энэ одоо босрол зөвшөөрөх юм бол одоо мэдлэг эзэмших ямарваа нэгэн одоо гадна талын одоо мэдлэгийг одоо авах энэ зүйлс нь бол одоо дангаараа одоо болоод ингээд одоо явцсан. Тэгэхдээ зэрэг энтгэхт ч гэсэн одоо аваад үзэхэд бол урдийн одоо тэр эртний одоо босрлууд нь бол маш одоо их одоо тодорхой байдаг. За гэвч бол одоо энтгэх одоо Английн одоо колон болох одоо үеэс эхлээд одоо тэр Европын одоо энэ босрлын тогтолцоо одоо орж ирээд тэгээд мөн одоо тэр хуучин одоо уламжлалуудын бол одоо алдагдуулаад тэгээд зөвхөн одоо тэр одоо орчин үеийн одоо босрлыг одоо эзэмших юм одоо зүйл гарч ирээд тэгээд урдийн тэр одоо тэр эртний сэтгэл судлал сэтгэлийн одоо хүмүүжлийг одоо олгодог тэр одоо арга зам замын бол ихтэй сургуулиас одоо ангид болсон ийм одоо зүйл бас харагдж байдаг юм. Тийм учраас бол ерөөс тий одоо өнөөгийн одоо шийдэх хаанд бол одоо ямарваа нэгэн тийм одоо техник технологи одоо хөгжөлтэй зэрэг болоо түүнийг дагаад сөрөг зүйл одоо гарч байгаа нь бол үүнтэй одоо холбоотой болоо гэж ингэж одоо би бодож байна. Тийм учраас өнөөдөр одоо Америк болон одоо Европ тэргүүтээ энэ олон оронд бол би одоо морилж байсан. За тэдгээр одоо усуд бол өнөө цагийн одоо босрол маш одоо хүчтэй байгаа. За түүний дээрээс бол сэтгэлийн одоо энэ босролыг одоо нэмэх юм бол их сайн юм болоо гэж бодож байгаа. За дараагийн асуулт. За сайн байна уу. Дэрхингийн 70 ашихаа амгалан альтая. За одоо бид нэр ингээд онлайнаар ингээд тантайгаа ингээд уулзж байна. Тэгээ онлайнаар уулзаж номоо сонсох ингээд яг таньдэр очиж номоо ингээд сонсох хоёрын ялгаа нь яг юу юу байгаа бол тэгээ ингээд онлайнаар сонсож байгаа тохиолдолд сүсэгтэй олондоо одоо анхаарал зохих зүйл юу байгаа бол энэ талаар асуух гэсэн юм аа. Түүнийг би асуулт асууя. Телевизор одоо харж байгаа та бүгд. Энд байгаа монголчууд. Тэнд байгаа одоо монголчууд, энд ирсэн монголчууд хоёрын одоо оюун санаа танихд ялгаа байна уу? Тэр бурхан багш. Бурхан багш одоо айлтгах таа бол одоо энэ коронавирус бүгсэн альтай энэ тийм бахан багшийн одоо мэдчихсэн одоо өөрийнх нь дэргэд одоо ирч чадахгүй тийм бэршээлтэй усуд байх юм бол тэр хүмүүс өөр өөрийнхөө одоо тэр газраан одоо байгаад одоо өөрийнх нь одоо дэргэд ирч чадах усуудыг өөрийнхөө өмнө одоо байлгаад тэгээд одоо хүнээр ингэж одоо дамжуулаад ингэж одоо сахил саваарыг одоо өгдөг юм яс одоо байсан. Тийм учраас тэр үед бол утас одоо интернет гэж бол байгаагүй. Тэгэхдээ тэрнтэй одоо адилхан өнөөдөр одоо ингээд одоо би бас дорч дандаа ван авшигт тэр одоо хүртэж байх одоо үедээ тэр одоо яг тухайн үед бол телевизор одоо үзээд интернетээр одоо харж байгаа тэр усуд бол одоо ван авшиг одоо авнаа яг одоо адилхан гэж одоо ингэж одоо би бол хэлсэн. Тийм учраас бол өнөөдөр одоо хамгийн гол одоо зориг маань юу хөтэй зэрэг бол та бүгдэд одоо Монголд байгаа та бүгдэд одоо зорьсон ийм одоо ном сургаад юм. Тийм учраас бол энд ирсэн одоо тэндээ сонсон хоёр бол ялгаа одоо байхгүй гэж ингэж бодож байна. За дараагийн асуулт. Сайн байна уу? Одоо шинжлэх ухааны арга зүйд буддизмын одоо бурхны шинэ суралцах зүйл нь юу байх юм болоо? Энэ талаар тавьчих. Шинжлэх ухааны арга зүйд буддизмын талаар буддизмаас суралцах зүйл юу байгаа вэ? Гарри.
Өчигдөр бас одоо ярьсан энэ тухай товчхон энэ одоо байшин бол би олон одоо шинэ тухайн эрдэмтдээ уулзч байсан. Тэгэхдээ зэрэг сэтгэлийн талаар бол шинэ тухайн төдийлөн сайн юм мэдэхгүй байсан. Тийм учраас нийт одоо энэ энтхийн одоо философо тэгээ тэрэн дундаасаа одоо одоо бодлын шашин тэгээ ер нь бол энтхийн одоо тэр эртний философо ч гэсэн маш их одоо дөрөйцсэн. Гэхдээ болов тэр одоо сурах бичгүүд номлоод нь одоо байгаа учраас бол бид нар одоо сайн судлах юм бол бүгд одоо тодорхой байгаа. За тийм болохоор зэрэг бид нар шинжлэх ухааны эрдэмтдтэй уулзаад ингээд одоо ярих үед бол ялангуяа сэтгэл судлал болон одоо энэ квант физикийн одоо тал дээр бидний одоо тайлбарууд бол маш их одоо чухал үүрэг гүйцэтгэж байсан. За бид нар одоо нийт хүмүүс би одоо нийт хүмүүс бол олон одоо ярьж байсан үрдэн сэтгэл судлалын одоо тал дээр бол энтхий одоо энэ эртний мэрэгдийн одоо сэтгэл судлал өнөөгийн одоо барууны одоо тэр хүмүүсийн одоо сэтгэл судлал энэ хоёрын хооронд харьцуулах юм бол одоо энэ барууны одоо өнөөгийн одоо тэр сэтгэл судлал бол ерөөсөө одоо нэг хоёр дугаар ангийн одоо хөөгч шиг ийм одоо байдал бол харагдаж байгаа. Түүний дэргэд бол эртний одоо энтхий одоо энэ одоо философийн одоо сэтгэл судлал бол одоо маш одоо өндөр түвшинд одоо байж байгаа тийм юм. Тэгээ мөн одоо түүнтэй адилхан одоо квант физикийн одоо тал дээр бол өнөөдөр одоо шинжлэх ухааны эрдэмтдүүд одоо шинээр одоо гаргаж ирж байгаа зүйл бол энэ бол одоо бидний хувьд бол эртнээс одоо байсан ийм одоо зүйл. За мөн одоо түүний нэгэн зэрэгцээ бол одоо физик химийн одоо шинжлэх ухааны одоо тал дээр бол бид нар одоо шинжлэх ухаанаас суралцах зүйл бол бас их одоо байгаа. Тийм учраас харилцсан одоо бие биенээс одоо суралцах харилцсан бие биендээ дэм болох зүйл бол их байгаа. Тийм болохоор бид нар өнөөдөр одоо бас энэ бодлын шашныхаа том том одоо сургуулиуд бол шинжлэх ухааны одоо сургалтыг бол шинээр одоо оруулсан. Тэгээд тэр одоо сургалт бол хүмүүсийн өөрийнх нь одоо сайн дурын одоо сургалт байдаг. Тэгээд одоо шинжлэх ухааны зөвлөгч гэсэн бид нар бас одоо сурцж байгаа юм юм аа. За ингээд өөр асуулт байна уу? Дэргийн гентэн 14-р далаа бүхшийн монголчуудад зориулсан номын айлдвар буюу Монгол сүмжээ 2019 онлайн номын айлдвар орчин цагийн техник технологийн дэвшлиг ашиглан Монгол нийтлэг хоёр улс нэгэн жил хоёр өдөр амжилттай зохион байгуулагдаж өндөрлөж байна. Нийт Монголын ард түмэн сүсгэн олноо авралдаа багтаан дээдийн номын аршааныг хайрлсан далаа багштай нийт сүсгэн олноо төлөөлөн талархлаа илэрхийлье. Өлмийн ухаан батчин урт наслаж дээдийн номын аршаанаа Монголын сүсгэн олон дахин дахин хайрлахын ёроолыг талбая. Эхний өдрийн номын айлдвар Монгол бүхэн өргөөнд болж 4,000 сүсгэн номын айлдвар хүртжээ. Энэ өнөөдрийн айлдварт Монголын хүүхэд залуучуудын төлөөлөл болсон 1,000 оюутан дээргийн гигантний айлдвар сургаалыг хүртлээ. Онлайн номын айлдвар маань олон хувь хүн байгууллагуудын хичээл зүтгэлээр бүтэж өнөөдөр амжилттай сайхан болж өндөрлөө. Тэр дундаа шууд амжилттай интернетийг хариуцан ажилласан Монгол сад компанийнхаа хамт олонд бас талархлаа илэрхийлье. Хоёр өдрийн онлайн номын айлдварыг ETV орон даяар радио телевизээр шууд дамжуулан сүсгэн олондоо хүргэлээ. Дараагийн Монгол сүнчээ гээр дэрхийн гигант нь далаа багштайгаа уулзсан ёроолыг нийт бүтэн олныхаа өмнөөс тайлбарж байна. Дэрхийн гигант нь далаа багшийн монголчуудад зориулсан номын айлдвар Монгол сүнчээг зохион байгуулах ламын гигийн Монгол сүнчээ төрийн бас байгуулах. Гарри. Тэндиу. Сэндиу. Марва. Чат хаус тоха. Хм?
саяын одоо Монгол Улс Үндэстэн Төрийн Бас Байгууллагын тэргүүн төшин төр ламын одоо айлтсан одоо зүйлийг ламын гэгээ маань бол далай багш танилцуулж байна. За баярлаа. Өнөөдөр Кэсид ажилла. Өмнөгэй кайнажиг инвестиж жилья я. Одоо зэрлэвшин чиний тускеш чимүрэ. Өөрт нь одоо Америкийн нэг сургуульд бас яг ийм одоо байдлаар бол одоо номын айлтурыг явуулсан. Яа энэ нэ. За мөн одоо Тайваны одоо оюутнуудтай бас ийм одоо ярилцлагыг бол явуулж байсан. Та өнөөдөр мөн одоо их Монголын одоо номын одоо шавнараар номын нөхдөө та бүгдтэй бол бас иймхүү одоо онлайн одоо энэ номын айлтурыг бол анх удаагаа одоо зохион явууллаа. Тэгэхдээ тэрийг бол та бүгд одоо тэр хол газраас одоо би ч гэсэн өнөөдөр одоо би лагшин өндөр настай болсон жоохон чөлөөрхөө байгаа учраас бол одоо онцоор энэ хол газар явж та бүгдтэй уулзсны гэдэг бол бас их одоо хэцүү байна. За та бүгд ч гэсэн одоо энтхээс одоо их зардал мөнгө гаргаж нааш ирнэ гэдэг бол бас одоо хэцүү. Тийм учраас бол ийм одоо байдлаар бол ингээд ингэж одоо номын одоо үйл ажиллагааг одоо явуулж байгаа нь бол маш их одоо сайн байна. Би бол энд бол одоо маш их баяртай байна. Тийм учраас та бүгдтэй одоо баярлаа гэж ингэж одоо хэлье. Эхлээд хамгийн ихнийнээ ламаа нар юм ба шүү. Ганцхан ламаа нар.
Уснус. Эхлээ зөвхөн ламаа нар. Насо. Анти. Тэгээ хоёр төрөлжин. Хоёр төрөлжин зөвхөн лам нар гэн. Зөвхөн лам нар шүү. Эхний 3 игнэн зууж байгаа зөвхөн лам нар. Намын гээд данцын жижиг шиг данцын жамбал цааж шинэн намар бүгд мөн энхүү намын айлдрыг зохион байгуулсан Монгол сүмчлэл намын гээд төрийн бас байгууллага шууд дамжуулсан ИТ төлөв үнний дараа хүмүүс 2020-оор эмэг замбраатай ингээд Монгол зөвхөн хүмүүс шууд хойд талгаар гараарай бэр би компани Монгол бүхний өргөө хамтран ажилласан Хамтран ажилласан хүмүүс.